За төвшөөгийн подкаст эхэлж байна. За төвшөөгийн подкаст тахны талаар та бүхэндээ одоо ингээд нэг зурглаар хүргэж байгаа. Тэгээд энэ удаа бас бид нэг гахалтай сэдвийг сонгож аваад тэр сэдвийнхаа хүрээнд одоо бидний энэ тарих маань өөрөө ингээд яаж ажилладаг талаараас мэдээлэл өгөхөд бэлэн болоод байна. Энэ өөрөө илүү их одоо нөгөө зүгээр шууд сэдвээ ингээд нөгөө сонсоод эхэлж байгаа хүнд хэлэхэд бол нөгөө компани захирлууд удирдах албаныхан хэрвээ сонсох юм бол энэ их одоо танд тустай юмыг бид нар одоо ингээд сонгож аваад ярихад бэлэн болоод байгаа шүү гэдгийг хэлмээр байна. За тэгээ үндсэн сэдв рүүгээ орохосоо өмнө нэг бонус дахиад нэг асуулт асуучий. 2020 он сая ингээд дууслаа бид нар одоо жинхэнэ өмнө хожид байгаагүйгээр л одоо тэ алаан болж 20 дахь үедээ 20 гэж тэ одоо ингэж дууслаа. Яг энэ хажуугаар тэгтээ бол амьдрал бол зогсоогүй. Өөр үргэлжилдэгээрээ үргэлжилжсэн. Тэгэхээр яг энэ тархины чиглэлийнч гэдэг юм уу? Ийм шин шин нээлтүүд 2020 онд юу гарав те? Зүгээр өөрсдийнхээ яг тодорхой санджаагаа юмыг л хэлээ. Дээрээс нь яг энэ чиглэлийн одоо бизнесүүд, стартапууд юу байв? Эний талаар давчхан мэдээлэл өгөө. Тэгээ шууд эхлэх гэж байна. Би бас нөгөө л нэг дуртай улсынхаа жишээг л авах бас. Тэг яг нөгөө Израильчууд. Тий, Израилийн одоо бас нэг тарих судлалын салбарт нэлээ шинхэн нээлт хийж орж ирсэн нэг компани бий. Бас яг нэрийг нь бас нөгөө шууд тулгамдаад санддаг бай. Тэг ерөнхийдөө нөгөө нээлтийнх нь гол юм одоо нөгөө хүний нөгөө тарихны үйл ажиллагааг шууд ийм нөгөө 3D хэлбэрээр ингэж харуулж байгаа. Тэг тэрийг real time одоо ингэж яг энэ тарихныхын аль хэсэг нь одоо илүү түлхүү ажиллаад байна те алинд нь илүү вэ гэдэг тэр нөх судалгааны чиглэлийн лаборатори байхгүй юу. Тэгэхээр тархийг зүгээр ингээд яг ингэж судлал болно гэж шинэ технологи гараад ирсэн бас нэлээд олон том том шагналууд авсан. Бараг одоо арай Нобель гэх нь хайшаа. Гэхдээ яг олон улсад бол яг тэр чиглэлийн нөх стартапуудад олгодог тийм том том шагналуудыг аваад. Тэгээ энэ маань эргээд нөх тэр зүгээр судалгааны лаборатори гэхээс илүүтэй айгүй их нөгөө олон нийтийн анхаарал одоо том том компаниудын анхаарлын төвд ороод айгүй их тийм нөгөө хөрөнгө оруулалт татсан. Тэгээд гол нь ягаад энэ компаниг онцолж байгаа вэ гэхээр нөгөө энэ компани үүсгэж хөгжүүлсэн технологи нь ирээдүйд одоо энэ компаниудад ялангуяа нэ эрүүл мэндийн боловсролын юм ямар ч салбарт нөгөө тарих судлалыг нөгөө нэг нөгөө өргөн хэрэглээнд нэвтрүүлэх боломж олгосон гэх юм уу? Тэгээд шууд ингээ хараад ингээ ойл. Урд нь ч одоо жишээ нь бид нар одоо ингээ жишээ тарих гэдгийг хэлэхээр Яг одоо нэг тийм эрэхтний нэг тодорхой дүр зургал буудаг боловч яг тэр дотор нь яг та одоо яг энийг уншиж чинь тий унших үед чинь одоо тархины тэр тал ингээд одоо ажиллаж байна тий. За эсвэл одоо таны ингээд баярлж байгаа инээж байгаа тэр эмоц гэдэг юм чинь тархины одоо тэр хэсэгт одоо илүү төлхөө ингээд яаж яаж гэдэг ингээд боддоор ингээд шууд ингээд харуулах боломж ингээд олгоод төгөлцөн. Тэрэндээ зориулсан код, програм хангамж ингээд энэ бүх нөгөө технологи нь яг тийшээгээ илүү нөгөө энэ лабораторийн зөвхөн тэр зорилгоор л одоо энэ өөрсдийнх нь технологи боловсруулсан учраас энэ дэлхийд дээр бас аягүй хэрэгэлттэй байгаа. Тэгээд магадгүй одоо юу гэдэг юм бид нар нөгөө өмнөх подкаст ярьжсэн нөгөө нэг бид нар нөгөө гүцээ төгчих боломжтой юу гэвэл боломжтой гэж ярьжсэн шүү. Тэгээд тэрэнд нь нийтвэрт нэг иймэрхүү одоо эдний компани хөгжүүлсэн технологи тий бид нар зүгээр ингээд гүцээ төрүүлээ гэвэл зүгээр тэдрийг ингээ Монголд оруулаад ирвэл яасан юм бэ? Тэг юм бол одоо эн чинь компани төвшинч төр те эрүүл мэнд нийгмийн соёл боловсролын бүх төвшинч гэсэндээ бидний хийгээд байгаа зүйлийг тэг яг одоо ингээ бид нар ингээ үйлдчлээ гэж бодоход яг одоо тэр нэг хэрэглэгчийн гэдэг юм уу те тэр нэг үзэгчийн тархинд яг ингэж буух нэ гэдгийг нөгөө хүн болгон заавал тарих судлаач болох албагүй болчих жоохгүй. Зүгээр тэр үзүүлж байгаа технологи нь асар энгийн бүр юм 3D те бүр ингээ агаар дээр баг юм нөгөө AR гэдэг үү? AR гэдэг шиг багы тгээ үзүүлчдэг болохоор чинь нөгөө тэнд оролцож байгаа нөгөө юм хөгжүүлж байгаа компаниуд чинь ингээд айгүй тийм нэг урам зоригтой. Тэг хичнээн амар тархины тэр нарийн тэр нэг латин нэр томьёо механизм нь ойлгохгүй гэсэндээ зүгээр ингээд шууд нэг хэрэглээнд нь хэлбэрчлээд өгч байгаа учраас тэр айгүй их тийм төлхөц болж байгаа тийм шин технологи байна. Харааны төвшөнд ойлгох юм биш үү? Тэг ерөөсөө. Тийм. Зүгээр ингээд харуулчихж байгаа байхгүй юу? Тэгэхээр чинь тэрийг бол одоо юу гэдэг нэг тархины тухай одоо ингээд оршил ингээд 80 ярьж яаж арай хэч ойлголт нь нээлдэг байсан зүйлийг тийм цаг хугацааг хэмжиж байгаа байхгүй юу? Мянга сонсохоор нэг үзэдэг. Тийм. Ямар ч салбарын хүмүүс анх удаа орж ирэл оо энэ юм уу? Оо гэж бүр ингээд
За ойлголоо. Ерөөсөө наатах чинь бид нар тэгэхээр энэ жил өөрчлөх хэрэгтэй юм байна. Тэгвэл илүү амжилттай болох юм байна гэдэг гаргалгаагаар шууд тэр дон гаргаад авчдаг. Энэ нэгдүгээр аягүй их цаг хугацаа хэмжээ, аягүй хөрөнгө мөнгө хэмжээ. Тэгээд дээрэс нь шийдвэр гаргаж байгаа хүмүүсийн ойлголтод яг нэг төвшөнд нэгдэж байгаагаараа бас нэг иймэрхүү технологиудын одоо ач холбогдол нь оршоод байна л да. Яг иймэрхүү зүйлсийг батар тэргүүн шинэлэг тийм соргаг зүйлсийн одоо бид нар ягаад бас авч хэрэгжүүлж болтгүй болоо гэдэг бодлоос ингэж би бас тэрийг нэг уншаад ингээд дотроо бас яжсах байхгүй олзуурчихсан байхгүй. За энэ бол 2020 ондох одоо далаагийн хувьд бол хамгийн онцлох яг энэ чиглэлийн технологи байла. Тэгээ бас бизнес бол. Тийм. За анагаахын салбарт ямар дэвшилт юм уу? Юу гарва 2020 онд? Зөндөө олон юм байна. Тэгэл хамгийн наад зах нь коронавирус болж орж ирлээ шүү дээ. Хамгийн хурдтай вакцин гаргаж ийн. Вакцин гарахтаа анх удаа шин төрлийн буюу mRNA ашигласан вакцин гарж ийн. Дэлхийн нийтээрээ цар тахал нэрвэгдээд ингээд маш хурдтайгаар одоо юу гэдэг нь генетикийн дарааллыг маш хурдтай тогтоогоод тэрнийхээ одоо кластеруудыг нэг гаргаж ирээд ийм учиртай юмнууд байдгийн байна гэдгийг нь олоод тэрийгэ ямар өвч үүсгэж байгааг судлаад тэгээ вакцин гаргаж байгаа. Энэ бол хамгийн анхны удаагийн юм болж байгаа хөөх. Дээрэс нь одоо юу гэдэг одоо Германы гаргасан вакцин гэхэд одоо бусад вакцинууд шиг юм давж биш анх удаа маш хурдтайгаар бүх шатын давж а гэхдээ жоох удаа одоо тэр нь хаврын одоо хаврын сүүл сар гэхэд ерөөхдөө Монгол цагаар бол бэлэн болчихно гэж байгаа хөөх. Тэгэхээр одоо юу гэдэг одоо гарч байгаа вакцинууд чинь тодорхой хэмжээний одоо үе шатуудыг алгасаад маш яралтаар гаргаж байгаа шүү дээ. А Германых гэтэл одоо бүх үе шатын даваад яг хүний хэрэглээндэр орж байгаа хамгийн хурдтай орж байгаа вакцин болж таарлаа. Тэгэхээр бид нэр тодорхой нэг вирусын дараалал маш хурдтай судалж байна. Дэлхий дээр тэгээд тэрний эсрэг вакциныг бүр маш хурдтай гаргалаа шүү дээ. Одоо энэ тарихны хувьд анагаахад маа би 2020 онд ихэвчлэн дандаа энэ генетикийн чиглэлийн юм илүү сонирхож харлаа. Тэгээ далаагийн хэлсэн зүйлүүд дээр одоо би нэмэт хэлэх гэхлээр санаанд одоо юм орчихгүй. Би илүү нөө генетик тал руугаа юу хийж ийн, яаж ийн, одоо энэ коронавирусын үед ямар шинэ судалгаанууд гарж ийн, тэр нь юу гэлтгэж ийн. Одоо хамгийн наад зах нь хамгийн сүүлд одоо гарч байгаа нэг гоё юмнууд нь неондерталууд гэж байдаг шүү дээ. Одоо бидний өмнөх үе, хүндрэлтний өмнөх үе. Тэрний 2% нь одоо бидний бид үлгдэж ирсэн байдаг юм байна. За тэгээд ялангуяа Аазуудад, Сауд Аазуудад илүү их байдаг байдаг юм байна. А Европуудад бол одоо 16% гэдэг ч юм уу. Тэгмүүд энэ коронавирус чинь өөрөө хэрвээ тухайн хүн энэ одоо нэг гэсэндээ тэр неондерталаас ирж байгаа тэр мутэйшнаас хамаарад одоо тэр гений одоо итгэх болон тэр ген байгаа хэсгээс нь ерөөхдөө хамаарад хүндийн зэрэг нь тодорхойлогдоод одоо жишээ нь тэр неондерталаас үеэс ирж байгаа тэр гений мутац одоо тэр мутац бишээ тэр гений өвлөгдөж ирсэн байдлаас нь хамаарад тэр хүнд одоо үнэхээр тийм өвлөгдөж ирсэн байх юм бол тэр хүн коронавирус рүү өвдөх магадлал маш их болчихлоо шүү дээ. Тэгэнгүүт гих мэтчлэн ингээд ийм илүү коронавирусын талын юмнуудыг бүр илүү их судлаад одоо жишээ нь юу гэдэг зарим нэг судалгаан дээр зүгээр нэг хальт харсан судалгаан дээр амар их нарийн ширхэглэг тоосон зартаа үед коронавирус амьдрах чадвар муу байгаа гэдэг нэ. Оо за. Тэгэнгүүт би зүгээр хальт бодсон баггүй энэ батлагдсан биш. Би хальт унсан уншсан юм дээрээс бодонгууд яг манай гэр хорооллоос коронавирус илэрсэн тохиолдол байгаа билүү гэдэг ч юм. Тэнд бол илүү их тоосон зэрэгтэй шүү дээ. Тэгэнгүүт тийм тоосон зэрэгтэй байгаа үед амьдрах чадамж нь муу байна гэдэг ч юм уу нэг юм жижиг сажиг юм судалгаанд аюулгүй гэрсэн байгаа юм. Тэгэнгүүт яг хөө зүгээр 20 онд бол тийм ээ ерөнхийдөө битүү энэ чиглэл рүүгээл одоо энэ коронавирусыг ажиглаж ямар шин судалгаа гарч ийн дэлхийн түвшинд ямар арга хэмжээ авч ийн яаж ийн ээж ийн одоо Британд гарсан энэ мутац нь яагаад бусад орнуудын политикуудыг илүү их айлгаад байгаа судлаачдын айлгаад тэрнээс болоод яагаад нэг их хөлөөрөө хороод ялангуяа хүүхдүүдэд илүү их нөлөөлж ийн гин энийг ингээд яагаад хүүхдүүдийн хөдөлгөөнийг бүр хорж ийн яагаад ингэж байгаа юм гэдэг чинь өмнө нь нөгөө хөгшин хүмүүс илүү өвддөг гэсэн мэл одоо энд залуу үеийнхэн илүү өвдөх магадaltaй байна гэдэг ч юм уу энэ тал руугаа илүү их юм би ерхийдөө уншиж харлаа. А дээрэс нь яг хөө зүгээр энэ ном орчуулгын үүтэй холбоотойгоор л зүгээр номтой холбоотойгоор энэ neuroscience-ийн хамнуудыг бол тодорхой хийсэн. Гэтэл бүр яг ийм нээлтүүд гэдэг юмнуудыг бол ер нь мэдээллүүдтэй дандаа талаагаас аваа яваад. За. За ойлголоо. Одоо ингээд үндсэн сэдв рүүгээ оръё. За. Өнөөдөр бол бид нэг талаараа айгуу чухал тий одоо сэдвийг л хөндөж ярих гэдэг юм л та.
одоо компаний захирал хүн одоо удирдах албан тушаалч юм уу те удирдах албан тушаалт хүн томилох гэж байгаа ч гэдэг ч юм уу те а нэг бол хүний нөөцийн мэрэгчлэлтэн тухайн тэр яг мэрэгчлэлтнээ сонгож авахта бас энэ мэдээж тэр хүн хүн л авж байгаа юм чи тэг бас нэг тархил орж ирж байгаа шүү дээ те тэгвэл энэ тархин дээр ер нь яг юуг тулгуурлаж юун дээр одоо үндэслэж ер нь ямар хүнийг авах ёстой юм одоо ямар мэрэгжилтэн одоо өндөр албан тушаалтыг одоо өндөр албан тушаал гэдэг маань нөгөө нэг доод албан тушаалаас юугаараа ялгаатай хүн вэ гол юм л нөгөө шийдвэр гаргах байгаад байгаа шүү дээ тэр хүний гаргасан шийдвэр л бусдад маш их нөлөөлнө тэгэхээр шийдвэр гаргалт юун дээр явах вэ гэхээр нөгөө тархины үйл ажиллагаатаа л шууд холбогдож байгаа учраас тэгэхээр энэ ид яаж холбогдоод байгаа юм гих мэт энийг л ярих гээд байна л да. Эн дээр хоёр ойлголт явдаг юм байна лээ. За. За тэгэхээр тухайн албан тушаал дээр хүн сонгож авахта яавал дээрөө сонгож авсныхаа дараа хүмүүсийн ажил болоход хүмүүсийнхаа одоо тархийг бүрэн утгаар нь ажилуулхад тэрийг яаж ажилуулах вэ гэдэг юм хоёр юм ерхий дээ орж ирж байгаа. За тэгэхээр тэр тухайн позишн ямар позишнаас хамаараа тий. За. Нэг гэсэндээ бол одоо тэр хүний тийм IQ тест IQ-гээс гадна EQ-гээ гараад ирсэн тий. Тэр нь одоо шийдвэр гаргалт одоо survive хийхдээ маш богино хугацаанд шийдвэр гарах эдгэрийг одоо юу гэдэг хүний CV гадна байдал яриахаас нь гадна тодорхой хэмжээний тест авдаг. Тийм хэмжээнд. За тэгмүүд энэ хүн удирдах албан тушаалд дээр одоо CEO-гийн хэмжээнд очихоор бол энэ хүн шийдвэр яаж гаргалт нь байгаа. За энэ хүний нөгөө нь сэтгэхүйн онцлог нь одоо яг энэ одоо юу гэдэг хамгийн наад зах нь бидний нөгөө нэг мөлөө ойлог цангваны экстерн гэлээд шүү дээ. Энийн яг аль нь? За тэгээд энэ хүн дараа нь хүнтэй харилцах чадвар дээр за дараа нь хүн удирдах чадвар дээр ер нь ямархуу байгаа. Энэ хүний сэтгэн бодож байгаа чадамж, энэ хүний тархины үйл ажиллагаа, энэ хүний онцлог нь энэ дээр яг таарж ийн үгүй юу? Аа хэрвээ тэгээд дараа нь нөгөө гүйтдэх альбан тушаалтай. Амар амбицлог, амар юм шинийг сэтгэдэг ийм сэтгэхүйн онцлогтой хүний гүйтдэх албан тушаалтан дээр очиод махруулаа суулгаад тахлаар ажил явуудаг юм байна л. За эсвэл нөгөө нэг юм дандаа шинийг ингэдэг хамт олноо мотивацч болдог ийм позишн дээр яг ингээ махраад юм хийдэг хүнийг авчаа суулгаж тахлаар бас болдоггүй мэн. Аа тэгэхээр нөгөө нэг энэ хүн яг ямар чадвартай сэтгэхүйд ямар онцлогтой одоо өөрийнх нь тэр цаад одоо сэтгэхүйн онцлог нь ямар байна гэдгээс хамаарат тэр хүнийг олон нийтэд харьцах дээр нь яг офисын дотоод хүнтэй харьцахтай юу тэр хүн хувийн онцлог мэдлэгтэй ч гэсэн дотор хүмүүстэйгээ гоо ярьцгаад олон нийтэд харьцахтаа муу хүн байвал яах тэрийг яаж тогтоох вэ гэдэг ч юм уу иймэрхүү байдлаар нөгөө ажилчдынхаа сэтгэл зүйн онцлогийг хамаарат тэр хүнийхээ позишн дээр тавих байрлаа гэж яадаг ягаад ингэх болсон бэ гэхээр нэг судалгаанууд хийгдсэн байна тэгэхээр нөгөө нэг ин IQ тест EQ тест бусад тэр хүний онцлогийг нь харж хагаад позишн дээр тавиад ингээд явангууд нөгөө тухайн компани нөгөө борлуулалт нэмэгдэх нөгөө компанийн үйл ажиллагааг одоо тухайн компани ямар компаниас хамаарат ямар үзүүлэлтээр тухайн компани амжилт тодорхойлогддгийг тэргүүрээ тодорхойлоод үзэн гэдэг илүү явж байгаа байхгүй. Одоо жишээ нь илүү scientific компанийн CEO ямар хүн тавих юм? Илүү одоо юу гэдэг маркетингийн чиглэлийн CEO ямар хүн тавих юм? Тэр хүний сэтгэхүйн онцлог ямар байх юм? Тэрэнд нь ямар тестүүд илүү байдгийг гэж бүр ингэж тодорхойлж хагаад тэгээд тавихлаэр нөгөө хүн тухайн позишн дээр яг тэр позишн дээр таарсан сэтгэл зүйтэй тийм хүн одоо сэтгэхүйн онцлогтой тийм хүн орж ирэхлээр илүү дэргийг авч явдаг. Тэгэхээр нөгөө одоо түрүүлсэн яг удирдах албан тушаалнаас ч юм уу ийм сэргэлэн одоо ч юм уу тийм хүнийг одоо ингээл ийм чи наа тайлгаа гаргах ингээд суухлаэр тэр хүн хийдэггүй бүр яаж ч мондоггүй юм байсан нөгөө нэг хийж чаддгүй. А эсвэл ингээд махраад ингээд суудаг бүх юмыг махарч яддаг хүн удирдах албан тушаалтан дээр явчихлаэр бүх хүмүүсээ махруулах гад бүх хүмүүсээ юм байх гад ажил бас явдаггүй. Цэвэрлэгч, жолооч ямар үнээр сонгох юм? Жолоочоо сонгохдоо хүртэл тэгж явж байгаа байхгүй. За энэ хүн одоо юу гэдэг богино хугацаа шийдвэр гаргалт нь ямар байгаа? Тэ? Энэ хүн одоо ингээд юм хэрэгтэй үед ингээд гоё одоо юу гэдэг нэг юм ослын нөхцөл байдал ирлээ гэхэд маш хурдтайгаар юм шийдвэр гаргалт туршлага ямар байна гэдэг ч юм уу. Гэх мэтчлэн ингээд авч явж байгаа байхгүй. Тэгээ дараагийнх нь нэг юм дээр нь орсныхаа дараа нөгөө ажилчтай яаж 100% ажилуулах вэ гэдэг нэг асуудал орж ирж байна. Тэн дээр одоо хамгийн анх нь бидний нөгөө нэг хамрын ханад хүртэл хүний хөдөлмөрийн чадвар 40% буурдаг байхгүй. 40% буурдаг. Тэгэхээр бид нар нөгөө нэг өмнө нь ярьж байсан шүү дээ. Стресс бол одоо хүний тархины үйл ажиллагааг удаашруулдаг.
Тэгэхээр стресс бол хүний тархины одоо хөдөлмөрийн чадварыг 50-аас дээш өөрчилдөг. Аюу аюултай. Тэгэхээр нөгөө компани ямар компани байгаагаас хамаарат ажилчдынхаа ажлын чадамжийг 100% байлгахын тулд тэр хүмүүсийн сэтгэхүйтэй, стресстэй яаж ажиллах вэ гэдэг асуудлууд орч. Энэ дэр айгүй их менежмент авдаг, айгүй их юу авдаг. Тэгмүүд хүмүүс нь ингээд тухайн ажиллаа хийхдээ тархин ингээд яг ингээд бүр ингээд 100% анхааралтай өдрөд маш гоё шийдрүү гаргаад ингээд явах хэрэг тухайн компани айгүй амжилттай явт юм байна. А тэгхүүгээр амар стресстэй байхад хүн 8 цаг сууж байгаа ч гэсэн яг ажлын бүтээмжтэй цаг нь 1-2 цаг хооронд ч юм уу. Тийм бага орж ирдэг. Тэгмүүд энийгээ ингээд ажлын бүтээмжтэй байлгахын тулд за хүмүүсээ яах юм? За ханаа төрөхгүй өвчин тусахгүй тул бүтэн жилийн хугацаанд ажилчтай ирүүл байлгахын тулд биеийн болоос төцөө ямар арга хэмжээ авах вэ? Өрчин сэргийлэх үзлэгт ингээд орчлоо. За биеийн хувьд юм байна. Сэтгэхүйн хувьд компьютерийн ард ингээд байнга ажилтдаг, видео эдит хийдэг, шин юм сэтгэдэг хүнтэйгээ яаж харьцах? За байнгын тооцоол хийдэг, нөгөө санхугаа барьдаг хүнтэйгээ тэр хүнийхээ сэтгэхүйтэй яаж ажиллах? Нөгөө хүн яаж стрессгүй байлгах юм? Хэдэн минут компьютер дэлгэц ширтүүлээд хэдэн минут босгож яах юм? Хэдэн минут амралтын цагийг нь тэр хүмний одоо morning person уу эсвэл оройн хүн үү, өглөөний хүн үү, оройн хүн үү гэдгээс хамаарат тэр хүний ажлын цаг нь яаж тохирох юм? Хүн болгоо айлхам биш. Тэр хүн өглөө өдөр идэхтэй ажилладаг, оройн идэхтэй хүн байж болно шүү дээ. Тэрийг нь судлаад. За, ажлын амралтын цаг нь заавал 12-оос 1 цаг орно биш. За, энэ хүн энэ цагуудад илүү амрах хэвээр. За, эсвэл ажлын амралтын цаг нь 30 минут байлаа гэхдээ тэр хүн 30 минут цугаад 5 минут босдог. 30 минут цугаад 5 минут босдог. Энэ үеүүдэд нөгөө хүн амарч байгаа үед одоо жишээ а подкаст үзэж байгаа хүмүүс ч гэсэн тохиолддог баг 10 хичээл мчээл хийж байгаа ч юм уу нэг юм уншаал энэ тэгж жагаад ойлгохгүй байж эснэ босож хэсэг явж эснэ буцаад ирмүүд аа ийм байсан юм биш гэж ойлгоод энэ үеүүд нөгөө тархин нөгөө байнга мэдээлэл аваад тархиндаа босруулах хугацааг нь өгдөг тэгэнгүүт нөгөө хүн маань стресс нь багтай байхлаар тархины үйл ажиллагаа хэвэн гой ажиллаж эхэллээ. Тэгэхээр нөгөө хүмүүсээ одоо юу гэдэг фитнес ч юм уу дасгал хөдөлгөөний ажлын дундуур дасгал хөдөлгөөн яаж хийх юм компьютер ширтэж байгаа хүмүүс яах юм хажууд нь ямар ургам бол офстаа ямар цэцэг ямар юу тавих юм орчныг нь яаж бүрдүүлэх юм боيو нөгөө ажилчтай сэтгэхүйн хувьд 100% ажил болох тэр болцоог нь болох энэ дээр одоо гадаадын одоо том компаниуд бол амар их тийм туслах үйлчилгээнүүд авдаг. Яагаад гэвэл нөгөө тэр хүн одоо юу гэдэг ажилчтай компанийнхаа үр дүнг сайн байлгах юм бол компанийнхаа ажилчдыг сайн ажилуулахын тулд тэд нэг гэсэндээ бол ойлгоцсон стрессгүй хүмүүс одоо стресс багтаа 2 цаг суух нь стрессгүй 8 цаг одоо стресстэй бүр стресстэй 8 цаг сууснаас илүү үр дүнтэй гэдэг ойлгоцсон баг. Тэгэхээр одоо бүр ийм байгаа. Америк ажлын байран дээрх стрессийг бууруулахын тулд 97 сая долларыг зарцуулдаг. Европын холбоо 800 орчим сая еврогч үлөө ажлын байран дээрх стрессийг бууруулахын тулд зарцуулдаг. Тэр нь өөрөө ажлын байран дээрх стресс гэдгийг эхлээд ойлгоцсон байгаа хэрэг. Тэгэхээр нэг хэсэндээ ажилчтай хамаагдсаа ба гэж шин шидээр хэлээл дарамтлал ажил одоо хийлгэх тэр нь одоо 7 хоног бүтэн суулгах. Эсвэл гоё ийм вайптай тархиныхаа үйл ажиллагаа бүтэн ажиллахгүй стресс чинь өөрөө тэр ажлын чадамжийг хөдөлмөрийн чадвар 50% бууруулчихдаг гэсэн штэ. Тэгэхээр тийм юм байхгүйгээр ажилчдынхаа стрессийн менежментийг маш сайн хийгээд тэрийг 3 өдөр суулгахад л 7 хоногийн ажлыг нь хийчихдэг юм байна. Дээрэс нь илүү креатив сэтгэгдэх юм байна. Тэгээш ялангуяа шинэ маркетинг гэн ч юм уу шинэ юм зохион бүтээж байгаа хүмүүс тэр тархинь илүү сайн ажиллаж стрессийн менежмент хийхээр юм байдаг юм байна. Гэдэг юм ийм ойлгочтойг учраас одоо ингээ гадаад том компаниудад тийм юм маш ихээр одоо хэрэглэгддэг. Тэрийг аюул сайн ойлгоцсон. Тэгэхээр хоёр юм дээр илүү сайн ашиглаж байгаа гэсэн. Нэгт хүнээ сонгож авах та. Дараагийнх нь сонгож авсан үнийг бүтэн ажиллуулах та. Тэгэхээр одоо юу гэдэг энэ хүн гэр нь хол. Гэхдээ аюул сайн ажиллаж. Тэгвэл энэ хүнийг яах юм бол би ирэх цагийг нь 8 цагаас эхлэх ажлыг 9 цагаас ганцхан тэр хүн дээр өгөх юм уу? Эсвэл өглөө болгоно тэр хүн таксиний мөнгөний өгөх юм уу? Эсвэл тэр хүнийг авчирж явчихдаг машин өгөх юм уу? Яавал энэ хүн стресс багтаа байх. За энэ хүн хөт амар мундаг ажилтан данч хүүхд ганц би ээж. Гэхдээ хүүхд нь ингээд цэцэрлэг асуудалтай. Тэгэх юм бол хүүхдийг авчираад ажлынхаа хажууд цэцэрлэгтэй болгодог юм. Эсвэл тухайн байгууллага айгүйх ээжтэй эмгтээчүүд олонтой байх юм бол хүүхэд хардаг тийм үйлчлэгийг компани дээрээ дийчих юм бол хүүхдүүд нь нөгөө одоо аюулгүй сейф зоонд хажуудад нь тоглож байгаа учраас гэрөөсөө хүүхдэд санаа зоохгүй ажилдаа 100% анхаарах юм уу?
За эсвэл зарим тохиолдолд нөгөө нэг happy hour гэж байдаг штэ. Одоо Harvard-д байхад манай лабораторид ирээдг үзсэн баг. 5 дахь өдөр ажил тарлаа. 4 цагаас ингээд нэг цаг гар ингээ хооронд ингээд лаборатори дотор ингээд юм тэрэн дээр дүрцэн ундаа, snake-уд, beer гэдэг нөө pee-me бараад ирнэ. Тэгэл хүмүүс амар гоё нэ чаналдаад тэр их аймыг яриад ингээл яваад байдаг. Тэгэл тэн чи амар согтхгүй зүгээр гоё happy hour буюу ажралтай тэр мөчө өнгөрөөчөл тэгээ явчихдаг. За тэгээ дээрэс нь одоо юу гэдэг амар тийм маркетингийн гоо сайхны үүтэ хүмүүс авах юм бол хажууд нь ингээд захирал нь хуржил бидэггүй мэдэггүй маникюр заникюр юм ч юм уу гоо сайхны юм хажууд нь ингээд байлгах гоё царайлаг байлгаад авах юм бол нөгөө хүмүүс нь одоо эмгтэй дүн стресстэйггүй гэдэг чинь. Ирчүүдийн хувьд юу юм? Хобби нь юу юм? Нөгөө хүн яах яавал энэ хүмүүс хөргөчөнд нь ажил хийв байгуул их байж та. Яавал 100% ажиллах гэдэг чинь. Гэх мэтчлэн ингээд бүр маш сайн төлөвлөж ажилчин болгоно маш сайн судлаад тэр хүмүүстэй зориулсан юм аа ихлээр ингэж байгаа хөх. Төнгөд одоо чинь лаб байршил хүртэл чухал гэж байгаа. Харанхуу болно бусан цугаа цаашаа араас гүлэтэл суудаг. Тэгэхээр амар ажил хийдэг хүн. А гэрлэх мэдрэхлээр ажил хийдэг хүн байна. Тэрийг нь сайн ажиллаж байгаа хүртэл за энийг цонхны ажил. Энийг үүдэнд ч юм уу. Энийг яг гол хэсэгт нь. Одоо ганцаараа ажил хийдэг хүн онцлогтой хүн байвал одоо бүүн пожигсэн хүмүүс гол дэлгэр хийхгүй байх. Тэгэхээр нэг гэсэндэ чанаргүй олон хүн гэхээс илүүтэйгээр чанартай хүмүүсээ яг 100% гоё ажилуулад яг ажлын стрессийг тааруулад ингээд ажлын бэрнэрх стрессийг бууруулах буюу тэр хүмүүсийн сэтгэхүйн онцлогт нь тохирж тохиолдолтой бүх ажлын төлөвлөгөөг хийх нь хамаагүй л үр дүнтэй маа гэдгийг бүр ингээд Америк, Европ хоол ба ойлгоцсон учраас маш их мөнгө гэдэг нь зарцуулж эхэлж байгаа байхгүй. За тэгвэл бас нэг хоёр юм ийг ойлгож авлаа шүү дээ тийм. Тэгээ энэ өөрөө бас энэ хилээд байгаа энэ ажлууд бол хүний нөөцийнхний хийх ажил уу аль эсвэл энэ нь бол удирдлагууд энэ дээр өөрсдөө нэлээд сайн анхаарах хэрэгтэй. Аль аль нь л байх хэрэгтэй. Дөрүн нь бол аль. А СИО-гийн төвшөнд одоо бүр нөгөө юу одоо удирдах албан тушаал маш том компани. Энэ дээр юу н яг хүн одоо сонгон шалгаруулах гэж байна гэх юм бол юрн төлхөө за ур чадвар бол мэдээж байх бах те тухайн юм дээр бол а тархины нүүл ажиллагаан дээр бас яг юуг нь анхаарч ямар темпераменттэй ч гэдэг юм уу те юрн хүн бэ үл юрн илүү үр дүн өгөх бай. Одоо нэг хэсэндээ бол ингээ бид нар амар инженеэр бод нөгөө нэг данагийн хэлэг хэлэхгүйгээр л хөдөл явь те тэмүүд яг нөгөө хүний дөрүн төрлийн тодорхойлт хамгийн муу зарлах асуулт байдаг шүү дээ. Тэр дээр одоо чи мөнгө хайлаг боيو ингээ тийм тайван им ийм хүн байх юм бол тэнд дээр тохирохгүй гэж боддог. За одоо юм сэрэглэн ийм те тийм хүн байхав л тохирно гэдэг. Тэрийг ингээд ийм зүгээр хамгийн анх захаа асуултууд ингээд байдаг. Тэрүүгээр үздэг. Дараа нь шийдвэр гаргалтын хурдуудыг ингээд үздэг. Зарим одоо тохиолдлууд бол зарим газар бүр ийм нөгөө одоо тархины цахилгаан амжилтлыг энэ төр хийлгэж жагаад ингээд үздэг. Энэ үний ярьдаг юм уу? Удлаа ярьж гэнүү? Сэвиг нүрдэлтэй хий шалгаж байна. За тэгээд дээрэс нь одоо нөгөө мэдлэг бол амар чухал мэтэж нөгөө хүний нөөцийн нөгөө нэг юмнууд байгаа шүү дээ. Тавигддаг үнц юм надад. Тэрнээсээ гадна нөгөө хүнийхээ сэтгэхүйн онцлогийг нийлүү сайн. Сэтгэл зүйчтэй эхлээд уулзуулдаг юм уу. Тэгээд дараа нь энэ хүн ямар хүн байна? Тэрийг нь судалдаг. За тэгээд за энэ хүн ерөнхийдөө ийм характертай. Иймэрхүү одоо сэтгэхүйн онцлогтой. Иймэрхүү хүн байна гэдэг дүгнэлтийг ингэж өгдөг. Тэр юун ч гэсэн бас давхар дараа нөгөө нэг ажилчтай нь уулз сэтгэл зүйнцэл хийж явдаг юм байна лээ. Тэгэхээр ингээд яг тийм СИО сонгож байгаа ч юм уу том өндөртх албан тушаалд хүмүүс сонгоход заавал тэрийг гадаадад авдаг. Мэдлэг боловсруулаас гадна харилцаанд нь ур чадвар нь ямар байна тэрийг бол ингээд мэдээж асуумжаар авна. Гэхдээ яг энэ хүн одоо нөгөө нэг асуумжууд чинь зөв юм шүү дээ. Yes no өндөр мэтэр гэл нэлээд таалтаар асууж хагаад тэр хүний ингээд тэр асуумжууд гарахтаа ингээд одоо жишээ нь Америкт ч юм уу ингээд бүр Америк хүн зориулж гарддаг байхгүй. За энэ хүн ийм ийм асуулт ингээд хариулах юм бол ерөөдөө ийм хүн байна. Ийм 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 асуулт хариулах юм бол ийм байна гэдэг ч юм уу. Тэгэж оруулдаг. Тэргээр юм байгаа юу? Манад одоо нөгөө Монголын сэтгэхүйн онцлогийг судлааг байгаа учраас одоохондоо байхгүй л байна. Тэ. Гэхдээ яг нөгөө нэг үндсэн гадаад иймийг бол бариад ингээд явал тодорхой хэмжээгээр болох байх гэж үздэг. Үр дүн үгүй шүү дээ. Тэ тодорхой хэмжээгээр. Тэгэхээр одоо юу гэдэг тэр асуумжуудаасаа үндэслээд маш олон талаар шалгадаг. Тэгээд нөгөө хүнийхээ шийдвэр гаргалт нь ямар байна? Шийдвэр гаргалтын хурд нь ямар байна? Сэтгэхүйн онцлог нь ямар байна? За тэгээд дээрэс нь одоо тэр үнэн хотлын гээд одоо тест маркинг. За одоо ингээд энэ цахилгаан амжилт энэ тэр суулгах чад яг том газрууд бол за ингээд нэг юм зураг үзүүлээд юу харав? Тэ эсвэл энэ юу үзв?
хоёр асуулт гаргаж ирээд юу хий чинь? Яаж хариулж чинь? Бүр маш хурдтай энэ шийдвэр гаргалтуудыг шалгадаг хөх. Тэгээд аа за окей. Энд дэр ерөөхдөө болчихно гэж ингэж үздэг. Тэгээд тэгснийхэн дараагаар нөгөө нөх хүмүүстэйгээ одоо нөгөө тэр нөгөө нэгэнд ажилд орсон хүмүүстэй бас тэгэж явдаг нэг юм байдаг хөх. Сэтгэл зүйчтэй байдаг ажил дээр. Тэгээд ажлын чадам чинь уураал ингээл хэлэнгүүд ажиглаал сэтгэл зүйч нэрэлцдэг. Юу болов? Яамаар байна? Тэр нь сэтгэл слач хийн. Тэгээд тухайн проблемуудыг ч олно. Тэгээд ингэж бүр нарийн явдгийн байл. Одоо энэ бүр одоо хөгжцөө орнуудад л байдаг амар том давуу тал баг. Нөгөө хүний нөөцөө бүр ингээд юм 100% ажлын чадамжтай байх. За биеийн өвчин бол тодорхой хэмжээгээр ингээл байна шүү дээ. Ханаас шуухна. А стресс буюу энэ тархих ядрах бүр хит стресстэй те. Энэ үеүүдэд хүний ажлын чадамж маш их буурдаг учраас хүмүүсээ ажлын чадамж 100% байх юм тулд стресс багтай байх хэрэгтэй байна. Тэгхийн тулд ямар хөтөлбөрөө тухайн өндөр бүр ингээд юм юутай болцсон. Програмтай компаниуд маш их тэрийг худалдаж авч тэгэж нөгөө хүмүүс нь судалгааг нь компанид нэгээд бүх юм нь хийгээд ингээд явдаг. Тэгэхээр хүмүүс нөгөө маш сайн ажилдаг гэсэн. Өмнөх подкаст дээр ярьжсэн шүү дээ нөгөө машинтай зүрэлд. Гэхдээ байнгын ингээд их ажиллаал ингээд ах юм бол нөгөө сүлдээ ядраад шийдрүү гаргалт маргалт гэж төрхийн үйл ажиллагаа удааш тал муудаад эхэлдэг гэсэн шүү дээ. Яг тэрнтэй адилхан ажлынхаа үйл яг тийм байгаа. Тэгэхээр тэрийг л амар сайн зохицуулчих гэсэн. Ядаж дэлгэц ширтэх хугацаа амар хугацааг нь хурдтай зохицуулсан байгаа. Одоо тэгвэл бас манай зарим нэг том компаниуд шигдэх юм уу тийм усуд одоо яг ажилчдаа 100% одоо ямар ч стрессгүйгээр ажилуулахын тулд тий энэ үйлчлэгийг авч компанийхоо орчноор ч юм уу тий бүх юм тодорхойлуулахын тулд энэ үйлчлэг бол зайлшгүй байх ёстой байна. Энэ байхгүй өнөөдөр. Эсвэл би байхгүй гэж бас шууд хэлж чадахгүй байх. Том компаниуд одоо тийм юм байдаг юм болов уу яг юм бол сайн мэдэхгүй л юм. Тэгээ ямар ч байсан гадаад юм хоосон байна тий. Ерөнхийдөө хоосон байгаа дөө. Манад яг ийм үйлчлэгээ үзүүлдэг компани бол баг байхгүй шүү дээ. Яг ингээд тухайн компани одоо ажилчдын доторх одоо энэ сэтгэл хүн онцлог сэтгэл зүй энэ бүх юм энэ стрессийн түвшнийг үнэлээд за ийм стрессийн түвшинтэй байна. Тийм асуумж байна уу? Тэгээд стрессийн нөгөө шалтгаан нь тодорхойлоод ингэж ийм байна, энэ хол гэртэй байна, энэ нь ийм байна, энэ нь цалин баг гин, энэ нь гэр бүлийнхэн дургуутдаг гин, энэ нь хүүхдээ арддаг гин, энэ нь өвчтөө аваа асардаг гин гэдэг ч юм уу. Ингээл яваад иддик. Тэгж тэгж жагаал стресс яаж стрессгүй байх вэ гэдэг стрессийг үнэлээд шалтгааныг тодорхойлоод арга зам гаргаад өгчдөг. Бид нар бол одоо компаниуд бол нөгөө тухайн ажилтны ур чадварын юуг бол одоо тестэрч гэдэг юм уу тий? Ямар нэгэн шалгалтаар авчих юм уу тий? За тэр тусмаа бол нөгөө төрийн албан хаагч нар бол нөгөө төрийн албаны шалгалт гэх юм даа. Тэд чинь нөгөө ур чадварын юм л а тэгтэл эргээгээ яг нэг төрийн албаны шалгалт гэдэгтэй адилхан ингээд нэг өлтрөл болгоно тий. Төрийн албанд ажил хийж байгаа улсууд нь өөрсдийн стрессийн түвшин, энэ ар гэрийн проблемын түвшинд энэ нь илүү тодорхой байгаад идэг. Энэ дээр нэг менежлэд идэг юм байх хийдэг байлоо гэнэ. Энэ эргээгээд эргэд биднэрт аюу хэрэгтэй л юм да. Энэ одоо Монголд шин зүйл болохоос биш. Одоо хөгжцөн орнуудын хувьд бол бүр нэг хэсэг нь шүү дээ. Банкны хийдэг зүйлүүд нь. Одоо тэр нэг бас яг энэ нөгөө ганцхан нөгөө компани асуудал бас биш болчоод байл та. Өмнөх подкаст хэлдэг шиг энэ боловсролын институцийн одоо тэр нөгөө ажиллах хүчин бэлдэж байгаа тэр зорилттой нь холбоотой асуудал болчоод байгаа байхгүй юу? Боловсролын систем нь нөгөө л нэг ажилт төрсөн үеийнхээ нөгөө бөөнөрөө тэ ингээд ямар ч ялгарх тийм онцлог шин чанар байхгүй ингээд бөөн бүтээгдэхүүн гаргаж үйлдвэрлэл байх юм бол тэр нь төдий хэмжээгээр л компаниудад бас маш их асуудалтай л байна. Тэгээ магадгүй энэ зөвхөн Монгол биш. Ерөнхийдөө хаасайг үе их өрнөд байгаа их том асуудал. Учираас одоо би 2 жил 3 жилийн өмнө бас яг уншижсэн хэвгүй Apple, Amazon одоо Alphabet ч гэдэг юм уу тийм Google мөгл том компаниуд нөгөө ажилтан авах нөгөө CV шалгаруулахдаа тэндээсээ хамгийн гол шаардлага болох нэгтэй сургалт төгссөн хэсэг гэдэг нь аваа хийцээх хэвгүй. Ерөөс энэ ямар ч шаардлагагүй юм. Тэгээ тэр технологи зөвшөөрлтэй компаниудад ямар хүн хэрэгтэй вэ гэхээр нөгөө IQ EQ-гээс гадна нөгөө Agile гэдэг штеп нөгөө тийм амар тийм уян хатан хөрөгч чадвартай хайрцагт баригддаг. Ягаад гэвэл тэр компаниуд ч угаасаа
бараг цаг минут секунд тутмаар ингэж нөх хувьсан өөрчлөгдөж явах тийм ингээд юмний манлаад явж явах хэвчээ тийм нөгөө бодлоготой зорилттой тийм соёлыг бүтээсэн компани учраас тэдэрт бол одоо юу гэдгийг нэг тийм яг ингээд нэг юм их сургуулийн дипломын ард нуугдцсан тийм хайрцагт баригдсан хүн ерөөсөө эргэхгүй болчих жоохгүй айл болох тэрнээс гардаг тий айл болох бүр ингээ өөрийнхөө хэрэглээ талаас нардаг үүний чи яагаад ингэж өөрчилж болохгүй байна айгүй уу хатан тий заавал ингээд нэг тийм тогтцсон процедурыг ингээд заавал нэг ягшл мөрдөөд ийдгүү. Заавал юм байх хэвээр. Тий, бүр ингээд нэг залхуун хүн гэсэн ингээд нэг тойроод ингээд нэг ингэждэг шүү дээ, тий. Бүр тийм үсээд байгаа байхгүй юу? Тэгжээж тэр компаниуд чинь яг хэрэглэгчтэй ойрцсон одоо тэр апдейт хийдэг юм уу, тий, бүтээгдэхүүн үйлчлэгээ болон сайжруулна. Тэрэн төдий хинжээгээр хэрэглэгчэд хэрэгтэй болно. Тэгээ тэр чинь компани одоо орлого олох гол одоо их үсрэн байна. Тэг ялангуяа нөгөө ERP систем гэдгээр нь хүмүүс мэддэг юм да. Нөгөө капитал санхүүгийн нөөц, хүний нөөц гэдэг ийм гурван ийм чухал тулгуур ойлголтын дээр явдаг байсан бол одоо энэ чинь шин 100 мянган гарангуудаа дөрөвдөг тулгуур ойлголт гарч ирж байгаа хөөхгүй. Мэдлэгийн нөөц. Аа. Одоо үндсэндээ одоо юу гэдэг нь Google ч юм уу эсвэл Facebook гэдэг компани бол одоо тийм мэдлэгийн нөөц хөөхгүй. Аа. Тэр тийм боддоор одоо юу гэдэг нэг ийм материалыг юм авчаад ингээ үйлдвэрлэе гаргаж ирсэн бүтээгдэхүүн биш. Тэр бол зөвхөн хүмүүсийн толгойн дотроос гарч ирсэн тийм мэдлэгийн нөөц хөөхгүй. Тэгэхээр одоо компаниуд бол зүгээр тэр хамгийн чухал одоо энэ нөгөө мэдлэг цоороос эдийн засгийн мэдсэнсэг яриад байгаа шүү дээ. Тэгээд тэр чинь ерөөсөө юун дээрээ сурилж ийн гэхээр тэрийг бүтээдэг хүний нөөц төр нэг ажиллах хүчний л асуудал болж эхэлж байгаа байхгүй юу. Тэгээд тэр хүн одоо ямар шухан одоо тийм мэдлэгийн нөөцтэй юм. Тэгээд тэр Google-ийн хувьд бол одоо капитал нөөц, санхүүгийн нөөц, хүний нөөц нь маш чухал одоо суурь одоо юм. Тэр хүнээ л маш сайн хөгжүүлээ те. Тэрийг авахасаа эхлээд За бүр ихтэй сургуулийнхын бүр критерийг наваа ячлаа. Тэнгууд чинь тэр чинь бүр open air явуулж байгаа хөөхгүй бүр. Тэгэхээр заавал тийм Harvard, Marvard өндөр үнэтэй сургууль төгсчөөд одоо Google компанид ажилд ордог тийм жишээ одоо байха болчлоо шүү. Тэгэхээр зүгээр гараашндаа юм хийгээд оролж ирсэн бүр ингээ те одоо хин шиг ч гэдэг юм. Elon Musk ч юм уу эсвэл Steve Jobs шиг сэтгэдэг тийм өчнөө мянган залуучууд байгаа шүү. Тэдрээс бас шилж авъя л та. Тэд нар тэрэн чухал болчих жоо. Тэгээ нөгөө төгөр нөгөө нэг одоо нөгөө жижиг компаниг удирдлага нь авч явдаг, дунд компаниг засаглан авч явдаг, том компаниг соёл нь авч явдаг гэдэг үг байдаг шүү дээ. Одоо болохоор нөгөө жижигхэн стартап эхэлсэн ч гэсэн дээр соёлоо хамт бүтээж ингэж явах гэдэг нөгөө суур үзэл баримтлалтай. Одоо гуруула ингээл стартап байлаа гэж бодоход нөгөө захирлын амыг харах гэхээс илүүтэй ер нь бидний анх нэгдэж нийлсэн одоо үнэт зүйл ер нь юу юм? Юу нэг бид гурав ингээ хамтдаа ажиллаж байгаа одоо ингээ энэ өөрөө татар хамт сууж байгаа одоо тэр соёл юу юм юу бидрийг энэ тавьчраад байгаа юу бидний нэгтгэж суулгаад байгаа тийм юу бидрийг ингэж энэ хийж байгаа юмдаа дуртай болгоод байгаа юм тэг хамгийн аз жаргалтай компани гэдэг тийм англилд гэсэн чинь амар цалин багтаа хэрнээ хүүхдийн тоглоомын дизайн хийдэг компани шалгарсан байгаа байхгүй юу тэг тэр нь яагаад шалгарсан гэсэн чинь ажилчд нь өөрсдөө нэг үнэлгээ өгд юм байна л да тэр бараг асар өндөр үнэлгээтэй гарч ирсэн байхгүй тэгэхээр Тэнд ажиллаж байгаа ажилчдынхэн тэр сэтгэл ханамжт нь юу ч цалин нөлөөлөхгүй байхгүй. Зүгээр тэр хийж байгаа юм нь аягүй кайфтай байсан байхгүй юу? Бөө креатив тий. Тэр чинь хүүхдийн тоглоом зохион бүтээхэд бол тэд нар хүүхчиг байх хэрэгтэй байхгүй юу? Ажил дээр орчроод аа хүүхчиг гоо ингээл тий. Бүх химиг тийм анхдагч тийм нөгөө тий сониуч тиймэр ингээд оролдож ингээд тэр дизайныг бүтээж зүгээр тэдэрт бараг ажлын цагч гэж байхгүй тий. Тэдрийг баг хизээ явуулах гэдэг юм ч хийж байхгүй ерөөсөө тэр компанийн соёл бол ерөөсөө тэр аз жаргалтай компанийн соёл аахгүй ерөөсөө тэгэд гих мэтлийн яг нөгөө төрөүний саяны хэлмэгээ хэлдэг шиг одоо ингээд нэг альч компани одоо энэ одоо ирээдүч байх тэг яг одоо энэ өрнөж явж байгаа одоо коронавигийн гутал чинь л ингээд одоо бидний энэ ажил амьдралын хэм маяг ингээд үрд өөрчлөө ажиллаа шүү дээ энд яаж хурдан тасан зөгчөж чинь гол шалгуурна тэ Тэн дотор байгаа ажилчид одоо удирдлага тэр бүх нэгждэг яаж маш хурдан тэр нөгөө нэг уян хатан хөрөгч чадварыг яаж хэрэгжүүлж чадчих юм. Тэр л тэр компани сурвайв хийж байгаа байхгүй юу? Тэгэхгүй ингээл гацаал хүн суртлуулаа бол тэ дээр нэг нэг хаамыг хараал тэ ингээд ах тусам тэр чинь ингээд цаг хугацаа явна цаг явах тусам орлого алдна тэ тэр хэмжээгээр тэр компани чиний хувь хүн гэж авч үзвэл тэр хувь хүний чинь одоо тэр орлого олох тэр нэг зарлага нөхөх тэр юунт нь их хохирлтоо биш шүү дээ. Тэгэхээр одоо бол энэ саяны нөгөө нэг том том компани гэлтгүй ерөн зүгээр одоо энэ бидний энэ одоо ирээдүйд ирж байгаа цаг үе чинь яаж хурдан хөрөх чадвар тэг яаж уян хатан байх вэ гэдэг юмыг нь гол шалгуур болгож чи хайрцнасаа гар сэтгэж чадчихна уугүй юу
За өнөөдөр чи ингээ ажиллаж исэн чинь гид бүгдингийн локдаун нэг хаачлаа. Чи яаж ажиллах юм? Явал чи энд одоо гаргаж исэн бүтээмжээ чи энд ирэхгүйгээр яаж бүтээж чадах юм? Тийм асуудал. Нэг талаараа шалгуур болж байгаа байх. Шалгуур болж байгаа байхгүй юу? Тэгэхээр технологийн компаниуд аль айгүй хурдан хөгжсөн тийм ингээд ийшээ ороод явчихж байгаа байхгүй юу? Зүүн мөм дээрээс ингээд ярилцаа. За үнэхээр ажиллах одоо шаардлагатай тийм үйлдвэрт очиж заавал хүний гар хийх шаардлагатай бол одоо ингээд баг багаар одоо автоматчаад гэдэг юм уу? Яаж одоо гэдэг ингээд хөвсчл байх. За компани хамгийн гол одоо мэдээж үндэс бол мэдээж ажилчид нөгөө боловсон хүчин байгаад байгаа. Тэтэр байхгүй бол тэр компани болвол мэн нэр гоё лого байгаад л компани байхгүй шүү дээ тий. А тэгвэл тэр ажилчдын хамгийн одоо чухал юм нь бол одоо нөгөө төрөний ярьсан тэр мэдээлэл тий. Тэрнээр суурилсан ажилчид байх хэрэгтэй. Тэгвэл ийм мундаг тэр хөрвөх чадвартай тэр мэдлэгтэй мэдээлэлтэй тэр ажилчдыг яаж сонгож авч тэр тарих нь ийм байна гэдгийг яаж бид нар авч мэдэх хэрэгтэй вэ? Тэн дээр зөндөө болоо арга. Зөндөө болоо арга. Асуумжийн аргууд бэ? Тестийн аргууд бэ? Одоо жишээ нь ингээд энэ бол уур чадвараас бол тийс өөр юм яриад байна. Өөр тийм. За одоо жишээ нь юу яж байгаа байхгүй юу? Улс төрт гарах гэж байгаа ч юм уу? За. Тим хүмүүс төр жигсэн сэтгцэн одоо шат тест авдаг. За тэгээд дараа нь энэ хүн мөнгө төсөн жолтой хүн байна уу? Үнэхээр их оронч хүн байна уу? Гэдгийг тодорхой хэмжээний асуулт, а дээрэс нь техникийн тусламжтайгаар тэр хүний цаад одоо байгаа юм ийм ч юм уу мэдэж ингэх тийм зөндөө бий. Одоо яг энэ сэтгэхүйн хувьд ирүүл хүмүүн хамгийн ихнийх нь. Хамгийн ихний юм бол сэтгэхүйн хувьд ирүүл хүмүүн үү? За дараагийнх нь юм руу орж ирэнгүүт энэ өөрийнх нь сэтгэл зүйн онцлог нь ямар хүн? Дараагийнх нь ингээд мэдчихлээ шүү дээ тийм. За дараагийнх нь энэ хүн шийдвэр гаргахад нь ямар хөө төвшний хүн? Маш хурдтай шийдвэр гаргадаг юм уу? Сэтгэл хөдлөлөөрөө хандж байна уу? Удаан бодож ийж хандж байна уу? За тэгээд дээрэс нь энэ хүн өөрөө одоо нөгөө дайчин тийм нөгөө бүр ингээд алдаг тийм типийн хүн байна уу? Эсвэл ингээд яг ажилчин ангийн тийм нам суугаад жиг workaholic хүн байна уу? Гэт энэ зөндөө олох асуумжуудаа тэр тухайн ямар компани байгаасаа хамаарат тэр үндэ ямар тактик хэрэгжилж оруулж ирэх вэ гэдэг нь л одоо чухал гэсэн. Одоо жишээ нь нэг гэсэндээ бол би эмчнэрийн одоо эмчнэрт ашигладаг одоо HR-ууд хүн авахтаа юу нэг ашигладаг тэр асуумж, тэр судалгаа, тэр зүйлүүдийг одоо энэ юунууд одоо маркетингийн компанид ч юм уу ашиглуул зохгүй шүү дээ. Тийм. Тэгэхээр гих мэдчлэн ингэж нөгөө ямар компаниас хамаарат ингэж орж ирдэг. А тэгвэл хэцүү юм бол байхгүй шүү дээ тий. Хэцүү юм бол байхгүй. А тэн дээр яг нэг тийм одоо тухайн компанийн мэрэгчлэн авдаг ч юм уу тий. Эсвэл өөр ийм хийдэг компанитай одоо гэрээ байгуулад тэн дээрээ ингээд шууд үнэлгээг нь хийлэгдэг тий. За энэ хүн бол ийм хүн байна. Ер нь бол энэ хүн ийм төрлийн удирдах албан тушаал зөвхөөр хүн байна. Гүйцэтгэх албан тушаал зөвхөөр хүн байна. А эсвэл яг ингээд ийм одоо тийм юм үйлдвэрлэдэг дизайнер хүн байвал энэ хүн илүү одоо цохимоор хүн байна гэдэг ч юм уу тий. Тэгэд ингээд манайрлаад ингээд явчихдаг хөөх. Тухайн юунаас одоо ямар компани байхаас хамаарат, ямар үйл ажиллагаанаас хамаарат. Тэмүүд одоо юу гэдэг нь бүр яг ямар questionary, ямар асуулт асуугаад яагаад ингэдгийг гэдэг юм хүмүүс сонсчиж магадгүй л дээ. Маш олон төрөл үүдэг. Маш олон төрөл үүдэг. Одоо стрессийг үнэлэхэд ямар югаар үнэлэх юм. За сэтгэл готрол төгчлөгийг нь ямараар үнэлэх юм. За тухайн хүний сэтгэхүйн онцлогийг нь юугаар гаргаж ирэх юм гэдэг ч юм. Тийм байдлаар гарч ирдэг. Одоо чи нэг хамгийн одоо юу гэдэг дахин зөвлөгөө амжилт ингэж хийлгэчихэл те. Нэр чи хэм бэ? Эн чи нэм бэ? Энтер гэж жагаал улс төрчийг нь асуулах ч юм те. Танд 100 сая хүн 100 сая доллар өгөө энэ ажлыг бүтээгдэв гэвэл та яах вэ? Гэтэнгүүд үнэхээр дургуутж байгаа бол тэр хүн гаргаж байгаа реакц. 100 сая төгрөг авал гэдэг ингээм тийм би ер нь бол жоох мөнгө хийчих гэж орж ирж байгаа ч юм уу те. Тим хүн дээр ямар реакц илэрх вэ? Тэрийгэ засаад хэлэхэд ямар юм. Одоо би тэр юмыг сонсоод хамгийн түрүүнд орж ирээд надад амар гой санагдчих байгаа тэр филинг хотлоо хэлэхгүй шууд нөгөө нэг мэддэг байхгүй. Аа тэрийг бодоод ингээд нөгөө нэг нөгөө систем хоёроо ажилуулад ингээд хүн үүгчч гой ярьж байна. Аа гэхдээ тэрийг одоо систем хоёрыг нь ажилсан ч цаад нөгөө хүний юмыг нь одоо сэтгэхүйн онцлог тэр бодолтой тэрийг нь гаргаж ирдэг нь тэр тоног төхөөрөмжийн тусламжтайгаар эсвэл тэр хаалттай нээлттэй асуумжаар ингэж ирэхдээ гаргаж ирдэг.
Тэгэхээр одоо улс төр нэгдэвч гэж байгаа хүмүүс их ч юм хамгийн түрүүнд нөө сэтгцийн өөрчлөлтөй байна уугүй гэдгийг хамгийн түрүүнд шалгадаг. Аа тэгээд энэ хүн яг их оромч хүмүүс нүүгүй юу гэдгийг шалгадаг. Тэгж олон степд авчиж юрна. Тийшгээ яат юм бэлээ. Манай Монголд энэ байгаа юу? Мэдгүй одоо зүгээр ажил мэл дээр орохлоор чинь нөгөө нэг юуны үлээ сэтгцэн юм чинь нэг үзлэг мүзлэг гэх нэг баах юмнууд байгаа гэдэг үсттэй. Тэгэхээр тэр нь одоо бүр яг тэр нарийн төвчний тэр гүн судалгааг бол би хийдэггүй гэж бодож байгаа. Тэгэхээр тэрийг хийх чадамжтай лабораторич юм уу? Мэрэгчлүүд мэдээж байгаа бах. А гэхдээ тэрийг яг стандарт болгоцсон, дүрм журм болгоцсон, дагаж мөрддөг, яг тэр тоног хөрөмж, яг тэр асуумж нь одоо Монголын төрд ажиллаж байгаа хүн ямар сэтгүүлтэй хүн байх ёстой вэ гэдэг тэр судалгааны үндсэн судалгаа нь хийгдсэн, тэндэр гаргаад ирсэн юмнууд нь ер нь хаврахуу учраас тэр би байхгүй байх л гэж байна. Энийг л ер нь энэ яаралтай. За за тэр одоо өдөрний халбан тушаалын хүнээсээ илүүтэйгээр те за 76 одоо байлгахаас илүүтэйгээр энэ доо чатны энэ төрийн байгууллагуудын энэ усууд дээр л маш их юу л харагддаг юм. Тэр чинь нөгөө стресстэйгээ холбоотой. Тэгээд нөгөө хүнтэй харилцах харилцаатайгаа холбоотой те. Тэр хүн үнэхээр харилцааны ур чадварт муутай. Тэр сэтгэхүйн онцлог дээр тийм хүн байх юм бол тэр хүнийг одоо юу гэдэг нь тэр олон нийтэд харьцах юм дээр тавихгүй байх жишээ нэ те. Бүр ууг нь л яг ингэж нарийн явдаг юм байна лээ. Тэгээд нэгэн цонгогдоод ирсэн хүн бол тэнчэнэ маш аз жаргалтайгаар ажиллах их боломж юм бүрдүүлж өгөөд ингэж явчихдаг. Тэнгүүч одоо ингэж манайхан чинь ингэж дарган мормол шиг ажил гэж шаарддаг мөртлөөсөө үр дүн гарах гэж шаарддаг мөртлөөсөө яавал эднэр гоё ажиллах уу гэдэг боддгоогээс эхэлж байгаа юм байна. Тэр харах өнцгөөс тэгж нэг харс тавьмаар байх тий. Тэнгүүд нөгөө хүн чинь бодож эхэлж сайлаа авч байгаа хийхгүй яадгийн гэдэг тийм хандлага нийтлэг ажиглагддаг байхгүй юу? Харин тэгэхээр нөгөө удирдах албан тушаал дээр тавьж байгаа хүнээ л бид нар эхний хэлж чинь тий. Зөв өнцгтэй зөв хүнээ тавьчих юм бол доор ажиллаж байгаа нөхдөд өртөл зөв шаардлага тавиал гэж хэл юм байх гэж бодоод байгаа байхгүй тий. Тэгээ байгуулга болгонд яг нэр ингэсэ тогломч байгаа хүний нүдсээ хажууд энэ сэтгэл зүйч сэтгцэн одоо энэ асуудалтай байгааг тодорхойлдог илэрхийлдэг тэр хүмүүсийг ингээд ер нь одоо хэрвээ байж боломгүй бол одоо нэг энгийн юм биш тэрнийг хийж чаддаг компанитай ч юм уу тийм хүмүүстэй гэрэлэл тэр хүмүүсийн ажлыг хөнгөвчлөл ингээл өгчдөг. За тэр заавал уулзах албагүй эсвэл зүгээр question review асуумжаар тодорхойлчих боломжтой бол тэр хүмүүсээсээ өгөхт нь асуумж яана аваад үнэлгээг нь хэлэхгүй болчихвол шин. За бүр шаардлагатай одоо бүр нарийн чухал юм дээр хүн авах гэж байгаа тохиолдолд бол одоо юу гэдэг нь тэр нөгөө тэр дахны цалхаан амжилтыг нь хэлэгдэх ч юм уу те бүр илүү нарийн сэтгэл зүйн асуултууд сэтгцэн эмчийн асуулттай сэтгэл зүйчийн асуултуудтай яг ингээд нүүр тулаад ингэж ярилцаад одоо л манайх бол төрийн албан хаагч нараа сонгогч тэр улс төрчдөө сонгогч тэр те ажилчтай сонгогч тэр илүүтэйгээр нөгөө хүн хувь хүнийх нь тархи нь яаж ажилладаг хувь хүнээсээ илүүтэйгээр нөгөө ур чадвар дээр нь суурилж илүүх сонголт. Тэгээд нөгөө хиний ахын хүүгийн дүү штэ бас. Тий, тэгээд дараагийн одоо юу нь болохоо хамаатан сад та. Тий, тий, хиний ахын. Тэгэхдээ тэр айгүй том шийдвэр гаргах байгаад гэдэг. Айгүй чухал юм хийх гээд гэдэг тий. Аа яа. Ингээ ярьсан чинь шууд стресстэх гэж байна уу? Миний нөө уншдаг нэг блог нөгөө социологч хүн баггүй тэр хөөрө. Тэг ингээд ялчгүй нөхөн амын тоо бас их юм нөлөөлөд байна л да. Одоо жишээ нь ингээд нөгөө хит баг гэдэг нь одоо 3 сая гэдэг чинь нөгөө том улсын хажууд бол баг тоо штэ. Тэгэхээр чи нөгөө нэг хамаарл гэдэг юм нөгөө ингээд салж амжааг байдаг. Өөрөлдөх юм бол одоо ингээд одоо юу гэдгийг бид нар чи ингээд одоо багасаа эхлээл одоо ингээд цэцэрлэгийн найз те 10 жилийн найз их сургуулийн найз за тэгээ байрны найз одоо өөр юу ч үтэн за ингээд хамаатан сад ингээд яг нэг одоо намаг гэхэд чин тойроод ингээд зүгээр ингээд хамгийн багаар толход нэг 100-аад хүний одоо юм холбоос үлдээ юм нетворк хамаарч байгаа байхгүй хамаарл үүсэж байгаа байхгүй а гэтэл одоо хятад ч юм уу орос ч юм уу энэ том юм дээр чинь угаасаа хүн аманд хитрхий том олон учраас тэр мянга хамааралтай байгаад одоо ямар нэгэн бие жишээ нь одоо ингээд нэг шийдвэр гарах төвшөнд очий л та тийм шийдвэр гарах төвшөнд яг гарын үсэг зурдаг байлаа гэж бодоход тэнд бол ямар ч тийм хамаарал үүсгэх те юу байхгүй байхгүй тийм одоо нөхцөл байхгүй байхгүй яг үнэ арын халагдах юм тий 5 саяас дээш хүн ам ингээд нэг 5 сая гэдэг тооноос дээш ингээд босго даваа явчих юм бол тэр нөгөө хуу хүн болгоны
яг өөр өөрсдийг нь тойроо явж идэг нэг 100 гат хүний сүлжин үуч улам холтой холтой явчихгүй. Эсвэл улам цөөрөөд ингээ тэ. Тэгэхээр одоо хайштал би чамаа танихгүй юм чинь. Тэгээ манайх бол яаж хийж байгаа олдог вэхгүй яагаад гэвэл нөө цөөхөн хүн хамтаа нэг зовлон тэр вэхгүй ерөөс ингээд би энэ дээр нэг чи тэрийг таних уу тань чи тэр тэрний найз билүү тань чи тэрүүгээр яриулаад өгөөч ингээд дандаа гэсэрэгэл яг энэ дээр ингээд гурав найз ингээд холдлоо гэхээр яаж хийж байгаа л олдог вэхгүй тий тэгээд нөгөө тхийнх нь нэрийг барьж орно шүү дээ сайн байна уу намайг тэр явуусан найз чи явчихгүй тэр чин эн чин нийгмийн асуудал болчиход байгаа хөхгүй энэ чинь энэ чинь сацлогийн асуудал болчиход байгаа хөхгүй энэ чинь яаж тооны байгаа асуудал хөхгүй юм дээр тэгээд зөв болоход танахт багшилж байгаа хэрэг нөгөө дүн гарах үе болгоо чи амар эргэлт гар шв. Тэгсэн чинь манай эхнэрийн бага ангийнх нь багшийнх нь дүүгийнх нь хөдөл яхи гисээр гал түрээд ирэн шв. Гисээр гал яаж зэрэг олоо ороод ирдэг хөхгүй тэгэхээр нөгөө энэ тийм. Нэг хамаатуулаад ороод хамаатуулаад ороод энэ тэр манай их тэрийг мэдээд баг ангийн багшийг мэдээд тэгээд дүүхийнх нь амар байгаа сте манайх юм бол судалгааг бол яг хийвэл алхаар үз. Одоо нөгөө ураг удмын бичиг гэдэг шиг тэр сүлжээг бол яг нэг хүн яг нэг өөрийнхөө ирэх ашигын төлөө аливаа зүйлд ингээ хандаад ирэхээрээ яг тэрийгээ заавал олдог байхгүй юу. За тэрэн дээр чинь хин гэдэг гэж нэрийг мэдээтхэн го тэр гингод нь оо тэр чинь тэрний найз тэ хамт сурсан төгдөр гэж чит. Тэгээ болоо. Тэрээс ажил бол тэгээ шийдэгчээ дээ байхгүй юу. Эний чинь үнэлэх юмнууд бас нөгөө сорил асуулгаад байдаг байхгүй юу. Найз зах дээр нь зөвөрөө өөрөөр явна. Гэхдээ энэ хүн өөрийнхөө одоо эрх мэдлийг ашиглаад хамаатнууд та ч юм уу ойр дотныхоо хүн дээ илүү даваа гарах сэтгэл зүй байна уу? Энэ хүн ороод мөнгө идэх сэтгэл зүйтэй тийм тийшээ шийдвэр гарах хүн бай мөн үү? Тэ? Эсвэл ингэдэл улс орны их ашиг бүр том улс орны их ашигыг хамаатан сад өөрийнхөө их ашигаас дээр тавих хүн мөн байна уу? Гэдэг юмнуудыг асуумжаар бас ингэдэл гаргаж ирдэг байхгүй юу? Тэр нь ингэдэл юм одоо тэр бол одоо тодорхой улс орнуудын бас нууцлалтаа явдаг. Тийм юмнууд. Тэгэд тэр хүнийг шийдвэрд нь тавих гэж ингэж явдаг. За одоо тэгэхэд ер нь одоо бид нар болоо сайн ингээд юу яалаа шүү дээ ингээд гадны юуг бол нилээ ярьлаа тийм ингээд ингээ ярьлаа. Тэгээ энэ чэнэс ингээд ингээд базаад ингээ авахд бол компанич вэ за улс төрч вэ хандлах нь өөрөө суур хандлах нь өөрөө зөв хүн байжээч за тэр хамаатан садын тойрог байсан ч одоо ингээд орж ирсэн хандлах нь өөрөө зөв хүн байх юм бол шийдвэр гаргалт өөрөө тандаа зөв байх юм байна. Тэр би бол зүгээр хамгийн гол төлхүүр нь бол ямарваа нэг албан тушаалтай ч юм уу эсвэл ямар нэгэн сонголт хийх гэж байгаа хүн дээр шүү дээ тий сонголт хийх гэж байгаа бол хандлага нь тухайн тэр хүн өөрөө зүг байна уу юун дээр яаж хандж байна гэдэг хандлагыг төлхөөсөө хараараа гэж би хов хүний онцлог бас тий хов хүний онцлог хий. А тий энэ дээр нөгөө сүүлийн үед бол нөгөө том том компаниуд нөгөө гадныхан бас нэг яригдаагүй юм нэхэхээр энэ нөгөө сошиал нетворк дээр тэр хүн чи одоо жинхэнэ хандлага харуулж байгаа шүү дээ. Юун дээр лайк дарж байна? Ямар юмн дээр коммент бичиж байна? Ямар юмн дээр одоо өөрлөгөө татаж авч постлж байна? Эн чи өөрөө тэр хувь хүний хандлагыг тодорхойлох айгүй том хэрэгсэл болж хувраад байна. Тэгэхээр нөгөө нэг одоо энэ ашиглаж байгаа энэ нетворкийн аппликейшнийн сүүлийн за бүр том албан тушаалууд ингээд сүүлийн одоо 5-6 жилийн нөгөө юунуудын ингээд түүхүүдийн үзчихэж байгаа юм билээ. Тэгээ тэнцэнээс ингээ анализ хийж гаргадаг бүр ингээ тустай мэрэгжилтэн ч болцсон юм билээ. Тэр чинь сэтгэл зүйн онцлогийг л харуулж байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө биднэрт бас одоо ингээ нөгөө 76-аа ч юм уу бүгд фейсбүктэй ч юм уу бүгд твиттертэй байгаа шүү дээ. Тэнцэнээс тэр хүний 3 жилийн өмнө тэр хүн юу постлж ирсэн. А сарын өмнө юу постлж ирсэн. Юун дээр реакц үзүүлж ирсэн гэдэг дээр тэр хүн энэ өхөр нь юу нэг их оржгүй юм уу? Энэ үр нь миний талд ер нь одоо миний сонгож авсан тойргоос гарч ирсэн миний төлөө ажиллах юм уу гэдгийг бас тодорхойлох. Гэтэ 100% тодорхойлно гэж би хэлэхгүй л дээ. Мэр баримжаа өгөх юм хэрэгсэл энэ мөн үү гэж асуух гэдэг. Байж болно шүү дээ. Болно тий. Тийм байж болно. Тэр хүн наана гоё юм ярьж болно шүү дээ. Тий. Цаанаа ингээд юм реакц үзүүлж өсөн шид ингээ болцсон тий. Ингээ юм зөндөө байгаа шүү дээ. Тэгээ тэр чинь ингээд одоо social networking тэр байгаа чинь нөгөө нэг өөрө харагдахгүй уцсны цаанаас байгаа учраас нэг ч нэг хүнтэй тулч харьцаагүй учраас айдас багтай. Тэгээ дуртагаараа ингэж юм бичдэг ч юм уу. А зарим хүмүүс бол мэдээж нөгөө бичээчтэй ч юм уу хөтөлдөг хүнтэй тийм хүмүүстэй байгаа шүү. Тэгэхээр ер нь бол энэ бас байж болох асуудал. Тэгээ одоо жишээ нь
Энэ бас гоё ажил болго гоё ажил гараа байна. Улсын хурлд нэр дэвшиж байгаа хүмүүс ч юм, одоо байгаа хүмүүс ч юм уу, энэ тийм нэр дэвшиж байгаа хүмүүсийн яг нөгөө сошиал гарч ирсэн юмнуудын бүгдийг анализ хийгээд за энэ хүн тэдэн жилийн дараа өмнө 3 сарын өмнөх нь л ингэ бичижээ чи одоо ингэ бичээд байна. Энэ бол тэр хүний хандлага, энэ бол энэ хүний систем хоёрыг ажилуулад хийсэн одоо хуурамч төр төрх нь гэдэг ч юм уу. Гэх мэтэр ингэдэ юмнуудаа тас гэж гаргаад төрөл энэ бас аимшин гоё анализ болоод бас нөгөө хүний тодорхой хэмжээгээр илэрхийлэл واخхой. Яагаад тэгэхээр одоо юу гэдэг би хүнтэй нүүр тулж хэрэлдээгүй уцын цаан сэрэлтэхэрэг яг улаан цаа очиод зодчих гоогүй учраас нээл дуртай гараа бичээл өсөн шидээр хэлээл тэ иймэрхүү. Гэтэ одоо бол мэдгүй Монголд л жоохон санаа сууцнал байгаа. Гэхдээ үди бичих материалаараа бичүүлчихэл өөрөө ингээл маш цэвэрхүү үлдэ гарч та тэ тэгэл яж идэг. Саяхан манай нэг харилцагч компани одоо хуулийн зөвлөх нь ингээд юу яаж байгаа юм бэ? Тэгээ энэ бас нэг корона нас нөлөөлөд байгаа л та. Тэр компани ажилт. Тэгээ яасан гэсэн чинь ингээд бид нар ингээд нөгөө анх ингээд хүмүүстэй ингээд гэрээ гээд уншуулдаг штэ ингээд гэрээний ажил үүргийн тодорхойлол те ингээд одоо чиний эрх үүрэг те компани эрх үүрэг гээд ингээд нэг 3 4 хуудас ингээд битүү 10 үргүй ингээд текст уншуулаач та уншдгуул юм байл та яг амьдрал дээр бол нөгөө төч нь болохоор зүгээр ажилд орохын тулд те гээс гар үсгэл хэрчлээ. Дараа нь чинь ингээд нөгөө ажлын байран дээр ингээд асуудал гараад ирүүлсэн гута э чиний үүрэг чи ийм байсан шүү дээ чи энийг зөрчсөн байна аа гэм хариуцлага тооцохын гут нөгөө төч тийм юм байсан юм уу гэдэг. Энд дээр нэг юм сонин юм байдгийг. Би мэдээгүй шүү дээ. Тэгээ одоо нөгөө хуулийн зөвлөхийн асуудал гэсэн чинь ерөөсөө энэ идэрч ерөөсөө анхнаас нь ингээд те яг уншаад зүүн хуу ойлгоо те яг нөгөө одоо бүр ингээд систем хоёроо боловсруулаа те шүүрдэж аваад ингээд орчно орцсон гэдэг чи ерөөсөө итгэхэ бэлдсэн бохоггүй. Одоо ямар арга хэмжээ авах гэж байна вэ гэсэн чинь одоо ингээд мэдээлэл нь өгё. Гэхдээ өгөх гэсэн чинь бид нар бас энэ халдвар хамгааллын юмнаас болоод бас ингээд тулч ажиллаж уулзах ерөөсөө юу байдгүй. Тэгээ би энэ гэрээний зүйл залтыг тайлбарлсан тайлбараа би яг ийм персентаж дээр ингэж хийгээд энийг ингээ унших гэж байгаа маа. Яавал зүгээр вэ гэдэг зөвлөгөө авч байгаа хөөхгүй. Яаж хийвэл энд бич миний энэ тайлбарлаж байгаа контентийг одоо тэр манай ажилчин уншаад яг 100% ойлгож авах бол энэ харагчлан юунд байна. Тэгэл тэрийг нь бас ингээл ярьж өгч байгаа хөөхгүй. Чи ингээд яг мэдээж компани дотроо ярьж байгаа юм чинь чи аль болох тий нээлттэй тий ингээ юу байх хэрэгтэй чи албан ёсны гадагшаа цацгаж байгаа юм чинь биш юм чинь тий дотроо компанийнхаа групп дотроо тавих учраас наадах чинь тэгвэл ихэвчлэн одоо юугаар үздэг юм гаруцаар үздэг. Тэгвэл одоо чиний наад дэлгэц дүүрэн бичээд байгаа текст чи яг ийм жижигхэн дэлгэсэн дотор яг ингээ олж уншигдах уу? Тэгээ чи ингээд ажил үүргийн хуваар гэдэг ингээд ийм бүр ингээ би ингээ харсан чи өөрөө баг нүд дээр илчлэхээр орох тийм компьютерийн дэлгэсэн дээр тгийж харагдаж байгаа юм чи гар утсан дээр тэр хүн үзээд яа юу ойлгоно гэж одоо тэрийг тавих юм. Тэгээ тэрний оронд одоо юу гэдгийг тэр үзүүлж байгаа зүйлсээ нийт одоо 100% одоо тий би яг энэ хүнд яг 100% юм өгч байгаа гэж бол тэрийг 20% гэж авч үзье. Тэрэн дээр одоо нэг том тексттэй 3 мөр багтахаар тий гэрэний одоо тиймний тухайн. Тэнгуут үзэж байгаа юм чинь аа яг манай хуулийн зөвлөх яг ийм хуульч маань ийм яриад байна гэдэг. Тэр текст дараад юу их агуулга авчна. А үлдсэн 80% нь чи өөрийнхөө хоолоогоор өгөө. Чи яг хажуудаа суулгаа ярьж байгаа юм шиг тий. За одоо та нар энэ хийж байгаа ажил чинь ийм шүү, аюултай шүү, тий. Дээшээ юм өргөн, тий. Тэрийг ингээд заавал энэ нөгөө хөдөлмөрийн аюулгүй байлгийн стандартыг чи заавал мөрдөх ёстой. А үүнээс үүдээд ингээд хохирсон юм дээр болохоор чи яа шүү, тий. Компани болохоор ийм үүрэг хүлэн шүү. Тийм учраас ийм гэд ингээд энийгээ чи өөрөө 80% гэж тооцоод энийг ингээд дуу хоолоогоор ингээд зориулаад тэгээ энийг ингээд нэг мөс ингээд багслаад ингээд 100% болго. А 20% нөхөр үзээд аа одоо миний эрх үүргийн тухай ярьж байгаа юм байна. Тэр нөгөө том текстээр гарна ш жижигхэн. Окей за одоо би өөрийнхөө тухай чи яг ийм эрх үүрэгтэй шүү. Тэгээ ингээд яв гэсэн чинь аа яг тэлхи юм байна. Нэг ерөөхдөө бол энийг нэг контент олгоол те. Онгоц нь бид нар суухаар нэг аваарын бүс энийг татдаг шүү гэдэг үзүүлэл яриад байдаг шиг юм хийх л хэрэгтэй болчиход байна шүү дээ. Тэгэхээр ерөөсөө одоо кампан болгонд ялангуяа коронавигийн дараа яг ийм асуудал айх их тулч эхэлж байгаа байхгүй юу? Тэгэхээр нөгөө нэг одоо ажууд нь бол ингээ хажуудаа суулгаж байгаа. Чи яагаад тэгж байгаа юм гэдэг. Яаж ч болдгоос юм бол одоо бүр болохооч болж эхэлж байгаа байхгүй юу? Тэгэхээр ийм шин нөхцөл байдалд одоо компаниуд маш хурдан тасан зохицохтой ирэл хайгуулыг айгүй их тийм одоо зүгээр ингээ захийн ганц хоёр хоо компаниар ороод уулзахад л тийм байгаа юм чинь энэ нийгэм нийтдэж гэсэн яг тийм л аа.
А тэр хүний нөөц гэдэг маань яг одоо хэрхмигийн илтгэл шиг одоо яг тийм сэтгэл зүй их тийм сайн ойлгодог те. Одоо яг зөв нийтэн дунд нь хилчгэд ингээд хүний нөөц ихэр зөв ингээд хуйлч авчиад тавьчихдаг байхгүй юу? Дийл ихтэй шүү. Зэ жижиг болоод дунд юм байна. А захирал юу гэж үзэж байна гэхээр ууса гэрээ эргэцүү асуудал те зохицуулах учраас хүний нөөцийн албанд нь хуйлч байвал цохилтоо гэдээ хуйлч тань. За яг хэв тэдний зүв байж болно нэг талаараа. А гэтэл амьдрал дээр тэр хуйлч хүн чинь яг нөгөө нэг энд саяны ярьсан шиг тэм сэтгэл зүйн нарийн тэм ойлголтыг одоо яах вэ? Ойлгох уу? Тэ? Мэдхгүй. Яагаад манай энэ ажилчин өглөө болгон хоцроод байна гэдгийг зүгээр чи ийм үүрэг хүлээсэн, чи хоцорсон, чиний цалингаас чи хаслаа гэж ярих нь зөв үү? Эсвэл тэрний цаана байгаа тэр дарамт нь болоод байгаа тэ? Тэрийг оншлоо тэ? Тэрийг илрүүлж гаргаж ирээд тэгээд одоо юу гэдэг юм? Сүүлийн үеийн компаниуд ялангуяа айгүй тийм уя хатан юулууга их шилжиж орж ин л та. Заавал одоо компани дүрм ингэж заасан гэхээс илүүтэй үнэхээр одоо нөхөр одоо төшин баяр ийм асуудал тулаад байгаа юм чинь энийг ингэж шийдчихэ. Тэгээд тэр нь айгүй хурдан өдөртөө бараг тий. Захирал тэгээ шийдсэн. Окей. За тэгээ шийдээ. Тэгэл явлаа. Энэ айгүй хурдан дасан зөксөж байгаа хэлбэр шүү дээ. Тэгэхгүй ингээд гоо наа чи манайх ямар ч урмаар зөксүүлэх хэрэгтэй байлаа гэсэн чинь. Заавал тэгс өөр захирлаа. Гэвэл тэгээ шийд. Гэвэл одоо тэгэл тэр чинь дууссан аахгүй. Шин ийм челленжэд одоо дасан зөгцөж хариу үйлчилж чадахгүй удах нь байна тий нөгөө ажилчны депресс нь улам нэмэгдэх нь байна сүултээ сэтгэл ханамжгүй болох нь байна ажилд ирэхээс дургуй нүрэх нь байна эцтэй за болоо би вирус эндээс гарыг тэг бүтээлгүй ажил хийгээл компани л хохирч үлдчихэж байгаа байхгүй юу ойр ойрхон олон хүн ажиллах юм тий чи бүөн зардал нөгөө хүний арай хийшнийг ажлын байран дээр ингээд тогтцож сургах юм нөгөө нэг авсныхаа дараа яаж ажиллах вэ гэдэг чинь сургалтын асуудал болно соёлын асуудал болно тий нэ тэрийгэ залж чиглүүлэх одоо тэр хүний нөөцтэй гэдэг нь зөвхөн хуулиар хязгаарлагдахгүйгээр одоо зөвхөн хуульд л гэрээний иргэцүүл ингээд тулах гэдэг шүү дээ. Заалт тулах гэдэг хөр цаана дараа оршоод байгаа тэр нарийн гүн гүнзгий тэр систем нэг нь юундаа депресстэй байгаа юм те. Мань хүн систем хоёроо энийг ойлгож ийн үгүй юу гэдэг асуумж нь байна уу? Яг л одоо манай компаниуд одоо хэрвээ их хурцтай явла бид нар өөрсдийнхөө мэрэгчлийг их наах гэдэг чинь магадгүй үзээ. Болж өгвөл одоо тэр Нобелийн шагнал авсан Даниэл Канеман гэдэг хүний тэр систем 1 систем 2 гэдэг намайг нэг шат үтшил зүгээр баггүй. Тэр чинь яагаад Нобелийн шагнал авсан гэдэг. Дэлхийн нийтийн одоо бодлого боловсруулагч шийдвэр гаргагч одоо тэр том элитүүд академиудад тоогдсон биш нэ. Тэгээ шагнал авсан биш. Тэгээ зан үйлд суурилсан behavioral эдийн засаг гэдэг ямиг үүсгэсэн биш. Тэр ном одоо бүтээл ингэж төрөн гарснаас өглөө тэгээ эн чинь одоо барууны тэр нийгэм эдийн засаг болоо компаниудын бүх төр засаглал хүний нөөцийн бодлогод нөлөөсөн биш. Бид нар яагаад тэр тэргийн туршлагын энэ тэрүүн гэс авч уншаад тэг судлаад аа энэ юм биш үү? Манай ажилчид чинь ерөөсөө л систем 1 систем 2 юм байна. Гэдгийг л одоо тэр хүмүүс уг нь их хурдан ойлгоод тэрнтэй нь харьцаа явуул их бас зарим асуудлыг аа бааш энгийн арга шийдчих болох гэдэг байхгүй юу? Ууг нь бол. Ууг нь бол тийм. Тэр нөгөө хинээ талагийн төрөөс нөгөө нэг гэрийн гарын үсэг зурх гэдэгсэн шүү дээ. Тэргээр бас нөгөө нэг тэрний хугацаагаар хүний нөгөө нэг хариуцлагыг бас тооцож ганцлага газар үздэг юм байлээ. За. Тэгэхээр тэр гэрийн байгаа асуудлыг бүгдийг нь уншаад бүгдийг нь мэдээд яг хариуцлагатай гарын үсэг зурж байна. Аа. Эсвэл зүгээр шуурж байна. Аа. Гэдгээр нь бас нөгөө тухайн хүнийхээ юу бас үнэлт юм байлээ. Гэхдээ тэр нь эхний гэрээ биш. Яг зүгээр эхлээд нөгөө шалгалт байдлаар за ажлын гэрээ гараа үсэг зураараа гэд хитэн дээрс нь үнэлдэг. Тэгвэл тэр хүн яг чигнээсээ явах гэж байгаа шүү дээ. Тэгээ хэдий баярлж байгаа ч гэсэн эх үүрэг юмнууд уншиж байна уу? Энэ хүн яг нөгөө нэг одоо юм гэрхэн хандах сэтгэл зүй байна уу байхгүй юу гэдгийг хүртэл тэгж шалгад юм бил. Зарим компанид албаа амар их юм. Тэгэл өгөөл дуусах гараа зураа гараад ирэх юм бол аа. Сэтгэл зүгээр хандах гэдэг хамгийн наад захын жишээ. Нэс ингээд амар олон янзар шалгадаг. Тийм ч нөгөө олон янз гэж хэлээд байгаа. Тэгмүүд одоо үнэхээр Монголын нөхцөлд нөгөө яалч хүн уншихгүй гарын үсэг зураад байдаг бол уншуулах юм тулд одоо жишээ зарим юунууд ингэсэн байгаа хөөе. Одоо юу гэж байгаа хөөе? Ирэх үүрэг гэд ингэ бичсэн байдаг шүү дээ. Тэгмүүд нэг хэсэг дээр нь заавал уншаарай гэж бичсэн. Тэгэхээр тэрэнд нь ирэх үүрэг юм уу? Дараа нь одоо юу гэдэг нь үүрэг хамгаалаарай. Гэнгүүт тэн дээр нь ингэж болохгүй, тэгэж болохгүй, ингэж болохгүй, ингэж болохгүй гэсэн. Энийг өрхчих юм биш үү гэнгүүт хөнгө уншаад байдаг гинэ. Тийм байдлаар гэрээг ингэж зөвхөцүүлсэн ч байх шиг. Бас энэ дээр нь бас тоглоод байна шүү дээ. Тэгээ бүүцэд уншуулах гэ, тий. Тэгэл тэгэнгүүтээ ингэж одоо яг ингэж нэг одоо жишээ нь ирэх гэдэг юм бол тий. Одоо юу гэдэг яаж одоо
одоо өөрийгөө яаж хамгаалах юм гэдэг ч юм уу. Тэгээ ажилд ороод энэ дээр алдчихваа. Тэнгүүд хүн дээр алдах юм болоо гэж ингээд уншаад байна. Тэнгүүд нэг алдаа гаргачлахгүй ингээд болохгүй тэгж болохгүй гэдэг. Яг тийм байдлаар зарим нь уншуулдаг. Зарим нь бол албаар зузаа юм өгдөг. За энэ хүн яах вэ? Хэр унших нь? Хугацаа гэдэг гараа яваад өгдөг. Камертай. Тэгээ тэр реакц нь үнэхээр чин сэтгэлээс уншиж байна уу? Эсвэл хутлааж үжилж байгаа гарч ирж байна уу? Эсвэл яаж байна уу? А зарим нь бүр ингээд одоо HR-тай уулзна гэдэг нэг өрөөнд оруулаад нууц камертай. Behavior юм нарч энд нэг юм тавьчих, энд нэг тавьчих, тэнд ингээд тавьчих, ширээг янзлах нь уу, энийг ингэх нь үү, тэрийг тэгэх нь үү те. Эсвэл ингэж үжиглээд байх нь уу, яах нь уу? Бүх юмыг ингээд зөндөө олоо гаргаад шалгадаг. Тэр нь ямар компани яаж ийн гэдгээр ингээд тухайн хүнийхэн зан үйл, сэтгэл зүй, мэдлэг, мэдээж мэдлэг байхгүй бол буюу ой санамж байхгүй бол тэрхүү шийдвэр гаргалт нь ойлгомжтой явахгүй шүү дээ. Гэхдээ тэр мэдлэг бол угаасаа ойлгомжтой, мэдлэг бол юугаар шалгачих болно шүү дээ. Тест аавн уу, ажил ярилцлага хийн үү те. Тэр болгон дэр ингээл үзээд тэнд. Тэгээ тэр дүүтэй нөгөө захирлын өрөөний гадна камер амар чухал байдаг. Тэр нөгөө нэг шивэдэг миний бас нэг таньдаг залуу юу нэг хэдэн мянган билетэ бүр ингээд дэлхийн өнцөг болоо Европын холбооны өнцөг болон бүрд одоо нэг үйлчилгээ үзүүлдэг юм компанид ажилд орох гээд тийм дөрвөн шатлсан юм одоо тийм шалгалтанд орсон юм байл та. Тий, тэгэл мэдээж ихлээр ингээл мэрэгжлийнх гээл тэрийгээ даваал гарангуул ингээл амар олон усууд ингээл шалгалт өгдөг. Цөөрөө. Тэгэл сүүлийн яг дөрөвдүгээр юм дээр нь болохоор ингээд бас 12 хүн үлдээд ингээл шалгалт өгсөн юм. Тэгээд тэрэн дээр нь ингээд яг шалгалтаа ингээд нөгөө тест мэйс даваал ингээд тэнд завсралгаа болоод ингээд кофе уугаад ингээд цуг ингээд суусан гинэ. Тэгээд ингээд кофе уугаад тэгээд тэнд нэг хүн ингээд нөгөө кофегоор кофе хийж өгөөл үйлчлээл те. Ингээд нөгөө борц зүг морц тиймэрхүү юм уу минь ингээд тавиал ингээд тэгээд нөгөө хүн үйлчлээл ингээд ярьж яхад нь нөгөө хүн тэгээд яриад исэн гин. Тэгээд ингээд те энэ шалгалт үүрийн хэр байв. Даанарын шалгалт яаж ийм нэг нөгөө кофегоо хийж үйлчлэл ингээд эл тэн дээр аста одоо навшин ч юм уу энэ ста хогийн капа бай яа цаваадаг маваадаг гэтэр гээд энэ минь ингээд тэгсэн чи тэр үйлчлээд исэн нөхөр нь нөгөө одоо миний таньдаг хүн ажилд ороод тэгээд тэнцэд ажилд орж байгаа үед тэрэн захирал нь хэсэ баг. Хамгийн гол авах гэж байгаа тэр усуудаа үйлчилж тэг өөрийнх нь зэндаанд нь бууж тэрдээ чин сэтгэл яриаг бүгднтэй нөрнүүлсэн баг. Нөхөр гэхдээ хэдхэн минут юу гэсэн 3 минут 2 юм. Тийм айхтар одоо автар байсан бид. Эн чинь бас нөгөө психологийн одоо сэтгэл зүйн ямархуу хүн байна гэдгийг нь орж ирж байгаа юм. Тэгэл ардаас нь тэр юм чинь нөгөө ажлын байранд стрессээ бууруулж алж өгч байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Тэг. Уу энэ мэтчлэн л одоо ийм гэрха хэрсүү хандж байгаа байхгүй юу? Тий. Нөгөө Google-ийн хүний нөөцийн албан дээр дарга байсан хүний бичсэн ажлын дүрм гэдэг нь Монгол хэл дээр орчуулсан байдаг шүү дээ. Тэднийх болохоор яг хүний нөөц гэдэг үг нь хүртэл дахин томьёолж одоо хүнтэй холбоотой үйл ажиллагаа эрхэлсэн албан ээж гэдэг юм уу тий Human operation гэдэг чөлөөнийг бүр тийм одоо юу гэдгийг тэр компани харах үндсэх шал өөр байгаа байхгүй тэр хүний нөөц гэж авч үздэг үү энэ хүн бол манай одоо гол одоо одоо юу ажилчин гэдэг бол одоо ерөөсөө энэ компани одоо өсөлтийг үүсгдэг а тэрийг яаж ингэж нөгөө медиат хийх вэ тий яаж гоё ингэж нөгөө тайвшруулж тий одоо заалж тээ хөгжүүлэх одоо тэр бүх үйл ажиллагааг одоо тэгжээч одоо тэр компани бол одоо юу гэдэг хэдхэн мянган ажилчтай байсан чинь тэр хүний удирдлагын дор тэр Google компани бор хэдэн 100,000 ажилчин илсүүлж аваад тэдрийг нь бүгдийн сургаад ингээд ялчгүй тэнд бол манлайллыг бол хэрэгжүүлсэн байхгүй. Тэгээ бүр өөрсдийн гэснөө Google-ээр үлээв. Одоо Google-д ажилд орж байгаа Google-ээр болно. Тэг Google ч юм болно гэсэн үг байхгүй одоо монголчлох юм бол тэгж бүр өөрсдийнхөө соёлыг bank care гэдэг шиг бүр соёл болгочихсон тийм анхнаас нь ингээд ерөөсөн хүн орж ирэхэд нь ингээд зүгээр юм цаас масаар биш ингээд янз бүрийн аргаар ингээд тийм ингээд одоо тэр хүний хандлагын ихлэ мэдчихжээ тийм ингээд багаар ажилуулад үзчихжээ дадлагын хугацаа сургалтын хугацаа гаргаж өгчихжээ хүчнөө олон юм юм ингээд шалгаж авчгаад ерөөсөө тэр нэг суур үзэл хандлага дээр нь тулгуурлаад тийм хичнээн юм мэддгүй хүн байсан ч та хамаалаг бүр дипломгүй хүн байсан ч та хамаалаг зөвхөн мэрэлттэй юмиг өөр өнцгөөс хардаг тий хөрөх чадвартай хүн л бол тэрийг аваад цаашаа сургаад ингээм амжилтанд хүртэл ингээ хөтлөж болно гэж үздэг. Энэс анханасаа тийм зүв тийм нэг одоо ингээ яг таарцсан тийм гоё юу ерөөсөй хайхгүй байхгүй. Зүгээр одоо юу гэдгийг нэг нөгөө нэг байгалийн чулуугаар ингээ хундаа мөрдөг би яг тэгэж үзэж байгаа байхгүй. Тэр том чулуу байсан ч гэсэн тийг зохох байранд нь тавьдаг. Жижигхэн чулуу байвал яг тэр нүхэнд нь тааруулаа хийчдэг. Тэ? Тэр чинь хүн болох янз бүр шүү дээ.
бүгд ингээд нэг юм шугамцсан юм шиг юм ижил төвшөнтэй гэж ерөөсөн хүн байхгүй. Тэгэхээр ерөөсөө яг тэр болгоны ингээд анх ажил давхаас эхлээ ингээд тодорхойлчих жоох байхгүй. За энэ бол том чулуу. А тэр гонцооч чулуу. На тэр болохоор бүр жижиг гэн чулуу. Гэхдээ хэрэгтэй байхгүй. Тэр жижиг гэн чулуу ч гэсэндээ энэ байшингийн те яг тэр болон босоход тэр үнцэг дээр нь заавал байх ёстой бол байх л ёстой. А тэрийг нь яг зөв ингээд онцтон гэж байршуулдаг. Тэгээд манай дээр болохоор одоо нэрэнгээс л одоо тэр нэг сэтгэл зүйн гэдэг юм уу тэр стрессийн төвшинг нь оншилдаг тэр юу яадаг одоо яг нөгөө жижиг дунд компаниуд чинь юу энэ манай энерги мэдээ засгийн орчин тий орлого яаж зарлагаа яах юм юу сэтгэл зүйн ажилтан гэж яж олно л та. Гэтэл бас харьцангуй сүүлийн үед одоо Монголд ялангуяа компаниуд удирдлагын гэлтгүй одоо бүгд ингэ суралцах тий мэрэмэлсэлтэй болчих. Тэг ямар нэгэн байдлаар тийм коучинг хайдаг болчих, ямар нэгэн байдлаар шинэ үзэл хандлага тий мэдлэг мэдээлэл өгөх хүмүүсийг хайдаг болчих. Тэр бол айгүй тийм юу. Аа хуучин болохоор зүгээр захирал бол нэг сураадах шаардлагагүй. Тийм цаг үеийс ихгүй юу. Захирал бол захирал тий орой дээр сууж байгаа. Аа доор байгаа нөхдөд бол сурах хэрэгтэй байсан бол одоо эсэргээрээ дээр байгаа нь илүү хурдан сурах, илүү хурдан цаг үетэйгээ хөл нийлүүлэх тий шинэ үзэл хандлагыг одоо олж авах. Аа тэгээд компантаа болохоор тэр хүн чинь яг хажууд нь яг нөгөө аав нь хүүхдэд үлгэрлж байгаа юм шиг яг тийм системийг одоо ингээд нэвтрүүлж хэлэх гэж байгаа байхгүй юу. Тэгэхгүй ингээд гаднаас ингээд нэг зөвлөх гээд нөхөр ингээд нэг самбарын өмнө ярьж байгаа гараа явьчихдаг. Эцсийн эцдэр компани ажилчид яг сурсан юм уу, гүү юм уу, зөв гэж ойлгосон уу, гүү гэж ойлгосон уу хэлэхгүйгээр зөвөр захирал нь өөрөө маш сайн апдейт хийчээд маргаашаас нь эхлээд яг ажилчтайгаа харьцан дээрээс хүртэл ингээд тэрийг хэрэгжүүлж эхэлдэг. Нээс гаднаас нь авчираад энэ хоёр цаг лекц уншуулад энэний бүтэмж үснэ гэдэгт бол аягүй хэрэгцээтэй. А тэрний оронд захирал нь маш сайн ойлгож авангуудаа нөгөө үүтэйгээ те за яаж юм. Наа чи яг хийсэн ч болохгүй нөө. Чи тэгвэл ингэвэл яасан юм те. Нуурд нь ингээл чи яага хийгээгүй юм чи. Чи чам хүлээвчтэй маргааш өнөөдөр хугацаа чинь болцоод байна гэхгүйгээр ингээд яг чамд юу нь болох байцсан юм те. Яавал чамд ингэ яах гэдэг вэ? Те чамд юу дутуу байна гэдэг нөгөө дутуу цорхоо юм аа ингээд нөхөж ингээд дүүрэх юм бол асуудаг болчих. Энэ бол одоос манад бол бас их сайн тийм дэвшилтэд гэх юм уу одоо тийм энэ юутай хөл нийлүүлж байгаа асуудал. Том компаниуд бол их сайн явж байгаа. А доороос нь гарч ирж байгаа одоо ийм жижиг болоо дунд компаниуд гэсэндээ зарим нэг одоо ийм технологи суртаг компаниуд иймэрхүү ийм дэлхийн нийтийн жижиг нийцсэн ийм үйлчлэл хандлагыг бас айгүй хэрэглэхийлдэг болсон байна. Тэрийг хурдан суралцдаг болсон байна. Тэрийг ингээд компанийн ажилчдад тийм удирдлага нь гэлтгүй ингээд хамт суугаад ингээд захирлан ч гэсэндээ ажилтнаа хамт суугаад ингээд сонсдог болсон байна. Энэ бол бас их авууштай шинж чанар. Энэ нөгөө нэг тийм ойлголт яваад байгаа шүү дээ. Лидер үү альсвал босс үү? Тэ. Одоо энэ лидер болвол тэр чинь урд нь гараа тэ. Ингиж хийдгийг гэдгийг. А босс болвол шууд тушаач заав хий гэдэг нь тэ. Энийг ойлголт хандлагын л ялгааг одоо энэ хоёр үг аль маш сайн тодорхойлцоолох шиг байна л. Тэ. Одоо энэ лидерүүд болж байгаа хүмүүсийн тарих юу юм яаж ажиллаж тэгэхээр тарихны үйл ажиллагааг яг хаар харахгүй нөгөө төр хувь хүний хандлагыг бид нар хандлага руу өсөж орчоод нийлээл энэ л та тийм тэгэхээр энэ лидерүүдийн хандлагын тарихны энэ процесс ер нь яг ямар байх ёстой нэг тийм нэг иймэрхүү байвлаг энэ 21-р зуун манай Монголын хөрсөн дээр ч гэдэм үү нэг болоод байна гэдэг нэг тийм байна уу дөрөв нөгөө нэг өмнөх подкастуудаар ярьжсэн ш нэгт нөгөө мэдлэг муутай хүн агрессив байдаг. Тэ нөгөө нэг тухайн өөрийнх нь мэдлэгээс давсан юм байгаа учраас одоо тухайн хүнийг ямар нэгэн ичвэрт байдал оруулахаас хүний тарих сэргийлээд хайлуулах, зайлуулах, уурлах, холдуулах ийм төвшинлөө очдог. А тийм байх тусмаа илүү тийм юу болдог. Одоо мэдлэгтэй байх тусмаа илүү болоо идчих юм уу? Гэхдээ гоёар мэдээж ажилтаа шахдаг ч юм уу тийм бодол руу үлгэрлээд ингэ явчдаг. А дээрэс нь а юун дээр манай Монголд нэг үзэлт байдаг нь өөрөөсөө илүү мэдлэгтэй хүмүүс нь жоохон дургуу хүлийн зөвшөөрч байгаа. Хүлийн зөвшөөрдгөө тэгээд ингээд нөгөө агрессив юм байгаад байдаг. А дээрэс нь нөгөө хувь хүний нөөц тгүү онцлогтойгоо холбоотой. Тэтэй тэргүй юм намуухан даруухан юмны хаан ингээд суугаад ингээд яг нарийн бичиг шигтэй ингээд байж идэг ийм сэтгүү онцлогтой хүмүүс бол яаж лидер болж чадахгүй штэ. Тэгэхээр лидер болно гэдэг чинь өөрөө нөгөө хүмүүсийг заримдаа их яриад байдаг альфа хүмүүс энэ төр гэл тээ. Нөгөө хүмүүс донд ингээ альфа боё толгойлогч байдаг тэр нь ингээд энэ төр гэл. Тэрийг тодорхойлох ч асуумжууд байдаг. Тэгэхээр ер нь бол аль нөгөө мэдлэг боё memory дээрээс нөгөө тухайн хүний сэтгэхүйн онцлог
Тэгээд нөгөө хандлага гэдэг юм чи ер нь бол шийдвэр гаргалтаас л гарч ирж байгаа юм штэ. Яаж шийдвэр гаргана? Тэрийг нэг бусдад илэрхийлж байгаа л ергөөд хандлага болж орж ирж байгаа штэ. Тэгэхээр нөгөө хүний нэгт мэдлэг, дээрээс нөгөө хувь хүний онцлог гэж яриадсан аль аль нь л амар чухал. Одоо юу гэдэг наана амар гоё ингээл энэ гоё байна, энэ ийм байна гэдэг мөртлөөсөө хажууд нь зэрэгцэд нэг ажилт нь ороод ирэнгүүт юм уу хаардаг бол энэ нь лидерийн шинж биш шүү дээ. Тийм. Тэгэхээр нөгөө энэ болгон чинь хэрвээ одоо нөгөө зарим хүмүүс бол ингэдэг. Ийм шинж надад байна уу байхгүй нь. Тэр өөр асмжаар үздэг. Би яг нэр ингэдэг шүү дээ. Тэгвэл миний сэтгэхүйн онцлог ийм байгаа юм байна. Би тийм байгаа юм. Энийгээ засах юм байна. Аа үгүй бол нөгөө компанидсаа шийдээд ингэж өгчдөг юм. Тэгэхээр ер нь бол одоо юу гэдэг. Гэхдээ бас ой санамж дундаа амар гоё ийм мэдлэгтэй мөртлөөсөө амар заваа орчинд ажилладаг те муухай нөгөө нэг одоо харилцаа бол атмосферийн хувьд л тийм хүн байх юм бол өөр газар ч юм уу тийм байх гэдээ үзчихдэг байхгүй. Тэгэхээр тэр нөгөө давхар нөгөө стресстэй холбоотой. Хүн амар стресстэй байх юм бол тэгэл ер нь бол ингэ л уурлаад байдаг шүү дээ. Тэгээд тэгэхээр тэр одоо юу гэдэг босс гэд хүнийг ингээд ихтэй бас нөгөө нэг хүнийг ингээд удирдах ажиллах чадвартай хүн байдаг шүү дээ. Яалч хүн юм хэлгчдэг. Тэрийг нь бас одоо үнэхээр тийм хүн одоо байж болно. Эсгүй бол одоо юу гэдэг энэ тэнд ямар нэгэн байдлаар очиад тодорхойгүй бус замаар ирээд дарах суудсан муухай ажиллаад байх юм бол тэр хүн мэдлэггүй тэр хүн одоо юу гэдэг энэ салбарын мэдлэггүй хөтө дарах болох гэдэг дарах болтол өгсөн юм шиг дарах болтол гэсэн байдлаар ирж байгаа. Тийм тохиолдолд бол энэ муухай ааш гаргаал те нөгөө ажилчны дотор ингээл нөгөө ан цав үүсгээл ингээл дандаа тийм болж таардаг. Тэгэхээр ер нь бол тэр нэг тов хүний онцлог сэтгэхүүн одоо сэтгэхүүн байдал нь тэгээд тэр нөгөө үүссэн байгаа memory энэ төр чинь бүгдээрээ л амар чухал болж байгаа хэрэг. А зарим тохиолдолд бол ингэж үздэг. Босс байх хэвээр давхар лидер байх хэвээр. Тэр босс лидер хоёр хооронд амар гоё relationshipтэй байх хэвээр. Тэр босс даалгавар өгнө. Тэр даалгаврыг яаж хийхийг лидер нь үзүүлдэг. Гэж ч үздэг. А зарим нь удирдахч нь лидер байх хэвээр. Гэж үздэг. Тэгэхээр ингээд юм одоо ямар үзэл баримтлалыг өөрөө илүү шингээхийн тэр хүн тэргээр л өрн яах вэ? Кампань болох нэг одоо жишээ нь үйлдвэр бол ялчгүй өөр ихгүй юу? А жишээ нь төрөний хэлдэг шиг одоо тийм маркетинг сууртай кампань тий эсвэл тийм контент үйлдвэрлэдэг кампань эсвэл одоо ийм харилцаа холбоо технологийн шин чанартай кампань гэдэг чинь тус тусынхаа одоо ажлын онцлог одоо нэ соёлыг бүтээснээс ашилтгалаад тэн дотор гүйцэтгэх одоо лидерийн үүргэвэл одоо яг тэр байгуулга болгон дотор л нэг өрмөц юутай. А гэхдээ сүүлийн үед одоо ялангуяа бидний энэ үзээд байгаа neuroscience юм дээр харизм гэдэг үгийг тийм муусах шин чанар гэх юм уу та. Тэ ингээд урд нь гарч зогсчихвол хой тэр гэж хэлэхээс илүүтэй. Эн чинь ялхаггүй л нэг хүний систем нэг тэ хоёртоо би ажиллаж байгаа. Тэгэхээр би энэ хүнийг ажилуулахын тулд энэ хүний тэр систем нэг дотор нухтаад байгаа энэ асуудлын тэ ингэж илрүүлээд а энийг нь логикоор одоо ингээд тэ ажил дээр нь одоо ийм одоо тэр нэг ажлын байрны тодорхойлт гэж нэг 80 юм байдаг штеп. Тэрийг хүртэл ингээд уян хатан ингээд дор бүр ингээд засч чаддаг. Тийм л одоо шаардлагыг одоо энэ орчин үеийн одоо энэ шин юм технологи суурьтай тэ ийм одоо асар тийм хөвсөнтэй юм одоо хизээ бас дахиад коронавирус илүү амар вирус гараад бүр локдаун болчих юм бүүмэд гихтэл тэр нь бэлэн байж ах штеп тийм лидер хэрэгтэй байхгүй юу? Ялгаагүй л тэр чинь дэлгэцийн цаанаас чаарцсан яг адил нүүр тулаад харьцсан гэсэн ялгаагүй л тэр чинь систем нэг систем хоёртойгоо л харьцаж байгаа хэрэг байхгүй. Тэгээд тэрэнд нь харизм үзүүлнэ гэхээр ингээд тахгүй тэр систем нэгийг нь яаж гоё уян зөөлөн залах бай тэр систем нэгийг нь ингээд одоо баг надад ингээд энэ хүн энэ хүний систем нэг нь ингээд би ингээд их зүв хатгаж чадах юм бол тэр хүн өөрийн ирэхгүй ингээд намайг харахаар хайр хүрээл тэ ингээд бүр ингээд brain hack хийнэ гэдэг шиг тийм бүр тийм болох чадчихвэл тэр бол бас л гой харийсан бохгүй юу тэр чи харийсан бүн шүү дээ тэр чи одоо орчин үеийн neuroscience сууртай юм гэдэг тэр чи тэр хүний тэр нэг манад одоо юу гэдэг амар тийм creative тийм контент үйлдвэрлэлийн юм суур байлаа гэж бодоход манад бол асар тийм цөөхөн мөртлөө маш тийм creative тэ маш тийм гүйтгэл сайтай цөөхөн баг хамт олон байгцсан одоо надад хэрэгтэй гэж би үзчихвэл за тэднийхээ систем нэгт одоо яаж энэ креативити гэдгийг одоо тэ тэр нэг ингэж гоё тариулж ингээ ургуулах вэ гэдэг бүх юм дээр л би оролцож ингэж тэ ингээд удирдах үедээ удирдаад туслах үедээ туслаад хамт тэ шалаагуух үедээ угаагаад тэ ямар ч хэлсэн л тэр систем нэг бол одоо юу гэдэг юм намайг хараад тэ шууд бүх юм ерөөс окей за энэ 70 ста тэ юу ч хэлсэн байсан окей гэж үзчихвэл тэгэл тэр би харизма хэрэгжүүлж чадсан байна л гэсэн үг. Шишээлэл
Манайх дээр энийг огт байдаггүй юм уу гэвэл байгаа зэ. За. Манад уруугаараа байгаа зэ. Өдөртлөгийн ажилчдынхаа хэвийг олох гэж ингэж доошоогоо тэр юмыг хийх хэрэгтэй байтал ажилчны эсрэгээр хийдэг байхгүй. Тий. Өдөртлөгийнхаа хэвийг. Тэгэнгүүт ингэж хурган даргалчихгүй гэх. Хурган даргалнар чинь үнэхээр хүн ойлгодгүй тэнийг юм уу гэхлээр дээд даргалнараа бүрт алдсан юм биш. Юунд дуртай, юу гэж хэлэх үү, ямар архинд дуртай, ямар хоббитай, ямар ном уншдаг үү, ороод яриад ихтэй би сакс ярьж эхлэх үү, адуумал ярьж төгс судалцсан, доош ажилтаа юу ч аахгүй. Буруу тал руу гоо. Доотлын систем нэг хамаагүй. Доотлын систем нэг хамаагүй. Дүүн манайхын эсрэг тал руу гоо байдаг. Тэмүүд одоо нөгөө нэг бид нар ясны шидгээр л ярддаг, цүнх хэрэгч гэдэг нөгөө үдийгээ. Бүхс ягч гэдэг. Гэтэ тэд нар чинь ингээд үнэхээр тийм юм мэдгүй хүмүүс юм уу гэхэл нөгөө дарга дээд дарга нарын хэвийг бол аим шигтэй болно. Жихнээсээ нөгөө нэг яавал дарга намайг харахаар хайр нөрхөө гэдэг л дээр бүртөөс ажилт. Жинхэнэ системний юм. Тэгсэн мэт л үү. Тэр харизма бол тул тал харуулсан юм шүү дээ. Тэгэнгүүт ингээд яг эсрэг дарга паналдахтаа л даргын учрыг олох хэрэгтэй. Ууг нь л эсрэгээр бол доошоо багс. Доошоо. Ажилчтай яаж ажил болох вэ? Ажилчтай яаж сэтгэл ханамжтай байх вэ? Яах вэ их вэ? Гэдэг явд. Тэгэхээр ингээ яг гоо ингээ пирамид чи ингээ суур тогтолцоотой явдаг. А тэгвэл эсрэгээр дарга би яаж гоё харагдах вэ? Одоо нэг нь бол нөгөө бидээ бодоод нөгөө манай ажилчтай боддог. А нөгөө буруу манад байгаа даа бигээ бодоод би яаж дарагдах гоё харагдах вэ гэхээр докторгүй гуралчин шиг ингээ гуралчин нэг ирмэг дээрээ тогтцсон ингээ нөгөө хоорондын харилцаа хандлага мандлах ингээ байгаа учраас тэгэд энийг ойлгохгүй яг шинжлэх ухааныхаа төвшөнд ч юм уу хэрэгжүүлэг болгож практик дээр бол манайх төгс ойлгоцсон юм басна. Бүр төгс ойлгоцсон. Гэтэ нэг л хүний ивийг олох гэж. Тийм тийм. Бүр манай дарах юм ярих уудгүй маа гэдгийг нүртэл мэдсэн тийм. Ороод юу гэж хэлэх вэ гэдэг. Үгүй үртэл. Нарийн бичих нь биш мөртлөөсөө ямар кофе уудгийг ч мэддэг болцсон тийм. Бүр тийм амар орж ирж байгаа. Гэр бүлийнх нь гişүү мөртлөөсөө хоббиг нь мэддэг болцсон тийм. Ороод юу гэж ярих уу, яах уу их үү бүр амар мэддэг. Тэ ажилчтай байхгүй болцсон байдаг. Тэгэхээр эн чинь нөгөө мана байхгүйч байгаа гэхдээ буруу хөгжчихсэн. Гэтэ шинжлэх ухааны төвшөнд биш байгалийн шалгарлаараа хүнийг яаж зөв шийдвэр гаргуулах юм тулд юу хийх вэ боё өөрийнхөө та шийдвэр гаргалт юу гэдэг байгалийнхаа нөгөө нэг юм одоо нэг гэсэн доо амьдралынхаа туршлагаар мэдээд олцсон биз дээ. Гэхдээ зөвхөн өөртөө зөв яаж шийдвэр гаргах вэ гэдэг дээр л ажилласан. А бусдаа яаж хийх вэ? Нөгөө хэдээ яаж хүмүүстэй зөв шийдвэр гаргуулах вэ гэдэг нь эсрэгээрээ явцсан. Тэм учраас нөгөө нэг юм ата манад шинэ мэрэгчл гарсан байх гэж боддог шээ. Тийм байх. Би бас нөө шивэдэл чад яг гайх зам бас нэг гайхаж исэн юм уу нэг нь тэр байхгүй. А шинэ жил боллоо. Тэгээд миний нөгөө ажиллаж исэн тийм хотел ресторан шинэ жил ингээд ажилчт нь ингээд 300-аас 400 хүн ингээд цуглаа шинэ жилээ ингээд хийгээл. Тэгээд би нөгөө Монголын компаниудын шинэ жил шигэ бодоод ичсэн чинь тэр шинэ жилийн эхнээс нь дуусан дуустал манай тэр компани хамгийн том захирал тайзан дээр хөтөлж явуулж байгаа хэрэг. Ажилчтай одоо ингээл те гоё байлгах га нөгөө чин тайзан дээр инээл гээл өөрөө ингээл те ингээл ингээл а манайд болохоор захирал яадаг вэ гэхээр эхлээд нээж үг хэлчихээ өөрөө ингээл те тэгээ муухараас ингээл суугаад ингээл шагнал багал өгчөл те тэгээ би тэрийг харчаад бүр айгүй гайхаж ирсэн байхгүй. Тэгээ наад одоо яг сая хэлсэн чи яг ингээл тийм байгаа байхгүй нөө. Тэр шинэ жилээр ажилчт маань хайп явах хэвээр нөгөөдг чи өөрөө тийм би нөгөө шинэ жил өдрийг нөгөө Монголд хөтлөдөг байсан учраас тэр дарга яаж одоо зовоод байдгийг мэдчихэе байхгүй бамн яаж цангадгийг те хөрхийн минь тэр улсуудыг тоглоом тоглоохын тулд яаж зохион байгуулж байгаа юу гэд би тэр үний зовлыг аимсаа ойлгоод байгаа юм. Тэр нөгөө нэг юун дээр нөгөө нэг ошин шаг дээр гардаа штэ би ингээд шүн босчоод буцаа ороод ирсэн чи би байдгүй гэдэг шиг гадаадд очиод дарга дөлгсөн чи намайг тоодгүй гэсэн. Тэгээд ингээд энэ бас нөгөө нийгмийн сэтгэлгээний онцлог гэдэг шиг. Гэтэ би энэ айгуу тийм сонин жишээгээр аваад явчих ингээд. Манад юм нөгөө удирдахчид ингээд нөгөө нийгмийн дэд байр суурьны төлөө өрсөлдөж гарч ихтэй яг нөгөө чон сүрэг азарган чоноо сонгож байгаа юм шиг нэг тийм одоо юу яВДэг багхгүй. Процесс яВДэг гэж байна. Одоо яах вэ? Тэр яг амьдрал дээр процесс нь биш гэсэн энэ нөгөө нэг тэр ажиллаж байгаа майнд нь яг тэгж ажиллаад байгаа байхгүй. Одоо чон сүргийн одоо тэр азарган чон болохын тулд хамгийн тийм өрсөлдөх чадамжтай тий хамгийн тийм өөртөө тэр нэг байр суурийн булаах боломжтой тэр чоныг л тий ерөөсөөр нухдаг тий цус урсахын дарддаг
одоо муухай харагдах юм бол. За энэ улс төрийн төвшөнд бол одоо юу гэдгийг энэ нөгөө нэг тэр асуудалт ингээ хандж байгаа нөгөө нэг энэ нөгөө суур үзэл хандлага юм а өөрчлөгөөс болоод одоо хүртэл одоо манай улс төрийн систем ч гэдэг юм уу тий. Яг л нөгөө нэг тэр толгоогоо сонгохын тулд ерөөс яг тийм нэг чон сүргийн удирдахчаа сонгож байгаа тийм цус урсгасан тийм юм аа ингээд яваад ингээд өөрсдийнхөө хүчийг тарандуулад байдаг. Тэгээ яав. Энд чинь зориг нь ингээд юу ээж болно шүү дээ. За бид нар хамтдаа пак тий, вулф тий, чон сүрэг тий ингээд байж болно. Ягд бол энэ чинь манад л одоо энэ цаг уурын эрсдээс нөхцөлт одоо энэ олон мянган жилийн цөөхөн үндэстэй яаж оршин тогтноод ирсэн бэ гэвэл тэр чинь дундаасаа хамгийн супер тий, хамгийн лаг гэнтэй, хамгийн том удирдах чадамжтай юм дотоод өрсөлдөөнөөс ингэ шалруулж гарч ирж байгаа учраас тэр чин манлайлж бол чадаадсан бохгүй. А одоо ч гэсэн чин цаг үеийн өөрчлөлтөө те эн чин нөө бид нар өөрсдийнхөө сонгож авсан нийгмийн систем удирдлагын тогтолцоон ч гэсэн те жоохон орчин үеийн ингэ харагдж байгаа хэрнээ яг дотор нь ингээд өнгийгэд ингээ харах юм бол ерөөсөө яг тийм. Нөгөө юун дээр нэг хилээдсэн шít. Нөгөө нэг одоо нэг муухайгаар хэлэх юм бол тэр нь сайндаа би одоо сонгогдож байгаа хүн сайндаа биш. Өрсөлдөж байгаа хүмүүс нь мууда нөгөөдөө сонгогдсон гэдэг. Тэгэхээр нөгөө тэрийг нь би их илүү ярихаас өмнө өрсөлдөгч юу нөгөө муухайгаар харуулдаг. Өрсөлдөгч юу ингэ дарсаар байгаа. Би баримдаа байгаа. Би сайн биш. Гэтэ эдгээр надаас муу. Гэдэг ойлголтыг өгөөд тийм шүү. Сонгогдож байгаа хүн. Тийм нэгс нөгөө нэг одоо тэр альфа гэдэг чи яг нөгөө соёлын нийгэмлүү шилжээд удаагүй буюу байгалийн шалгарлаас холдоо их тийм хол яваг бол нэг шинжилэлрээд байна л. Тэгээ манайх ерөөсөө энэ суур нөгөө нэг юм удирдлагт хандах те тэрний бүтц зохион байгуулалт тэрэнд хандах нөгөө нэг анхны энэ нөгөө нүүдэлчдийн гэдэг юм уу те тэр нэг юм асар их тийм харизматик тэгээ харизматик гэдэг үгээч их тийм одоо юу гэдэг орчин үеийнхээ ойлголтоор ойлгохгүй шүү дээ. Тэгээ харизматик бол харизматик байхгүй жанжин байхгүй төгс одоо хаан байхгүй те үг хэлсэн үг болох нь бурхан байхгүй. Ахаа тухайл зэрлэг тий. Зэрлэг тэгж хандаад байгаа байхгүй юу? Гэтэл энэ чи одоо байдал тийм биш болчиход байна шүү дээ. Корпоратив засаг гэхэр хүмүүстэй хитрхий корпорацийн засаг гэж бол яг корпоратив гэдэг үг чинь өөрө хамтын гэсэн утгатай байхгүй юу? Яг үүндээ бол. Тэгээ энэ чи хамтын засаг гэдэг юм дээ. Тэрс өрсөлдөх биш. Одоо юу гэдгийг одоо жишээ нь би одоо их чаддаг бурхан шиг гэдэг бол одоо монголчуудад юу замаар байна гэхээр ингээд тий хамт та одоо чи өөртөө өрсөлдөж болно. Гэхдээ бит өөр эцсийн эцэс яг л нэг хамтын юм нэг юмыг л хоёр талаас нь байрч ингээд тул зогсож байгаа шүү дээ. Тэгээ нэг багнаа өшгөлөө дунд гацчихарч би тэрийг мэг ганцаараа харизматик байгаад тэр чинь удахгүй унхал واخхгүй юу? Тий. Яг нөгөө нэг юм нөгөө голсор булаацлтна гэж бид нэр багтаа тоглолтдаг гэсэн шүү дээ. Яг л тийм арай булаацлтаа. Ингээд нэг нь арай хийж гарч ирэн гутал араас нь угаасаа дээшээ гарах гэж байгаа нөх хамт зүтгэжсэн найзууд нь угаасаа дээшээ ингээд зүтгэж байгаа واخхгүй юу? Тэгэхээр чи өөдөөс нь төлхөөд харсч дээ. Тэгэ ч одоо ч тийм биш болчиход байна шүү дээ. Одоо ч болж бол татаж аргаж ирдэг юм уу? Нааша гараад найзаа. За чи нааша гараад ирнэ тий. За яа дэл хамт таа шүү тий. За одоо юу вэ? Яг энэ байр суурин дээр одоо яг энийг л ингэх хэрэгтэй гэдэг. Нэг тэр нөө майнд энэ сеттингс нь юу вэ? Яахгүй л байнал та. Тэг яахав аз болоход одоо нэг үе солигдно гэж ярьж шүү дээ. Одоо 80-аад оныхны үе эхэлж байна тий. Дараа нь 90-аад оныхны эхэлнэ. Бид нар ядаж энэ үе солигдож байгаа үе дээр бид нар тэр зөв үйлс хандлагын нэг хөвшүүлээд дараагийн үедээ өгчвөл тэр чинь бидний одоо үүрэг болох юм гэдэг байгаа байхгүй юу? Тиймээс бид нар тент одоо улам мундаг алаад хятаад одоо тийм лаг болохтой хоолно биш. Зүгээр зөв үйлс хандлага зөв системийг тогтоож өгчөөд за энийг эвдэхгүй та нар цаашаа аваа яваарай. Гээд өгчвөл энэ манай үеийнхний гүйцэтгэх үүрэг тэгээд болоо. Тэр нь бараг их юм тий. Бараг алтан үе болно гэх юм бол заа. За за ингэ дуусгах уу тий? Тойлт маань өөр яг энэ сэдвээр ч гэдэм юм уу. Энэ сэдвээр нэг энийг төлхөө одоо ярих голчлох байсан гэдэг тийм архигдуулсан юм юу байна? Одоо ч гайгүй дээ. Уу яг задлаад яруу зөндөл олон юм байна. Харин тийм. Би тэд юу гэсэн ингээд яг анзаархад ингээд подкаст болгондоор ингээд асар том сэдвийг тий? Ингээд ихэд өмлөө цөмлөө сэдвийг тэндээс нь ингээд тий? Гэтэ хүн харахад бол ямар ч гэсэн за окей ямар ч гэсэн тийм юм нэр ерөнхий ойлголт авчгаа. А гэхдээ үзэгчтэй харуулчихэд нөө бидний ярьсан юм болгон ч тий яг 100% бүрэн төгс бүх талаас нь харуулсан одоо тийм одоо цаг хугацаа чалга тий тэгж одоо яах тайлбарлах юм чи айгүй том нэмс гэдэг учраас ингээд маш тийм системтэй маш олон талаас нь харж ижил энэ чинь яг 100% ингэж харагдана. Бидний ярьж байгаа бол ерөнхийдөө нэг юм байна тий магадгүй бид нар зөвхөн өөрсдийнхөө харах өнцгөр бас ингэж харж байна. Энийг бас тий та бүхэн бас өөрсдийнхөө одоо
юугаар бас бас иймчэж болох юм те. Бас бүх юм тойлын үнэн те зүг зүгтэй бидний амнаас гарсан үг болгоно те. Бас бурхны зарлиг биш шүү те. Тэр чинь магадгүй яг энд яригчсэн зүйл чинь эдэн залийн дараа хуучаад одоо те өнгөрсөн үе болчих юм билүү. Бараг тэр маргаасчулчих юм билүү. Бид нар мэдэхгүй байж та тагаа. Тэгтээ бол яг энэчнээс нөгөө яагаад бид нар ингээд наривчилж бүр ингээд гүнзгий орохгүй гэхээр бас нэг шалтгаан байгаа. Сонсож байгаа хүнд цааш нь судлах те. Энийг өшөө илүү ингээд одоо мэдээж энэ чинь сонсоод үгүй нэр ийм байдаг шүү дээ. Өшөө илүү таньж мэдхийн тулд өшөө судлах тэр орон зайг нь үлдэхгүй бүгднгийн нин нүнг ингээ ярьчихаар нэггүй сонирхолгүй. Одоо бид нар ингээд амар мэрэгжлийн ингээл явах юм бол сонирхолгүй байхгүй. Ядаж нэг цаашаа юм хайж унших инстинктийг төрүүлж явуулдаг. Тийм. Энийг үүн чинь ямар сонирхолтой юм. Нэрэ би ч одоо ингээ те одоо захирал болвол те за би хүний нөөц хариуцдаг бол би нэрэ яагаад энтхийн судлаад нэрэ энэ асуулгуудыг бид нар яагаад олж болохгүй. Тэр асуулга нь хаана үдгийг бол энэ судлах олж авах энэ орон зайг бид нар үлдээж байгаа юм аа. Тэрнээс шүү дээ. Яг одоо те одоо ийм одоо ахлах олох гэж байгаа бол ийм ийм асуултууд байх хэвээр. Ийм юмнууд байх хэвээр гэвэл яг үндэ энд одоо бидний сонсож байгаа хүн бидний нөгөө хамтын оролцоо байхгүй болчихж байгаа. Тийм тийм тийм. Нөгөө амжилтанд хүрдэг тийм жор гэж байдгүй гэдэг шиг. Тийм. Тэр жорыг хин хийдэг вэ гэхээр тэр хүмүүс өөрсдөө хийдэггүй. Тийм. А гэхдээ тэрэнд нь заавал зайшгүй ордог одоо гол орц найрлагууд нь одоо сүүлийн үед одоо жишээ нь тарих судлал болчихжээ гэдэг өнцгөөс нь л одоо бид төлхөө одоо ярихыг хичээлээ л дээ. Одоо өмнө нь бол ур чадвар дээр суурилж хүний нөөцөө бүрдүүлдэг байсан бол өнөөдрийн подкастыг сонсноор аа бас нэрэ ур чадвараас гадна хамгийн чухал юм чинь одоо сонгож авсан ажилчин дотор энэ сэтгэл зүйн энэ юм чинь их чухал юм байна штэ миний ажлыг 100% явуулахад энэ их чухал юм байна штэ гэдэг ойлголтыг л өгдөг. Тэгэд үлдсэн ажил нь бол таны ажиллаа. Ийм байтал. Ингээ дуусахгүй. За тэгье. За ингээ дараагийн подкастаараа уулзъя. Баярлалаа. Баярлалаа.